За сайн байцгаана уу. Өнөөдөр эмэгтэй хүнд тохиох амаргүй тууллыг өөрийн биеэр туулж, үр тэнгэр, ханийн тэнгэр, ижий тэнгэрийн заслыг түмэн олондоо хоёр үе сэтгэлээр үйлчилж дэмнэж буй удгуунтай хөөрөлдлөө. Түүний туулал, бөөх хүмүүний амьдрал, бөөгийн шахаа, цэвэр ариун анхны хайр, үр зүрхнээс уяатай үр хүүхдийн тухай хөөрөлдсөн гүн гүнзгий яриаг хамтдаа өрнүүллээ. За та бүхэн минь тоглон сууж таалан сойрхно. За танд бөөгийн ямар нэгэн шахаа байсан уу? Байсан бол юу хэдийн үеэс эхэлсэн байдаг вэ? Та түүхээсээ хуваалцаж болох уу? За бөөгийн шахаа гэхээсээ төрүүлээд улааж болж байгаа тийм ээ. Бөөгийг тарихаар үйл хийж байгаа. Энэ бөө болж байгаа. Энэ бүх хүмүүст ер нь янз бүрийн амьдралын сорио даваа, дэнс шалгуур туулал байдаг баха. Тэгэхээр би яг л тэдний нэгэн адил маш их олон зүйлийг туулсан байгаа. Бодоод үзэхээр тэгтээ бүгднийг тоожж ярихаар бас хэцүү тийм ээ. Тэгэхээр зүгээр одоо нэмэгтэй хүний хамгийн хэцүү зовлон одоо өөрөөсөө үр хүүхд гаргаж чадаагүй тэгээд тэрэндээ шаналж энэлж явах хамгийн хэцүү тий. За тэгэхээр тэр асуудлыг хөндөд бодоод үзэхээр би өөрөө тийм их ичимхий даруухан тэгээд ерөөсөө хичээл намаа хийчихдэг тийм охин байсан л да 10 жилдээ. Ерөөсөө хичээл номдоо л анхаарч идэг. Гэтэл яг амьдрал бүр хөвгтгөө байх хэцүү гэх тийм ээ. Гэтэл би анх бол уг нэг 18 өстэй байхдаа нөгөө өөрөө их ичимхий дараахан их гадуур дотор тэнээд авахгүй болохоор манай хашаанд нэг хөдөөнөөс айл хоёр хүүтэй айл ирээл тэгэл нэг хүн ингээл надтай үерхэж гүйсээр аваад битээр ханилж исэн. Тэгээд эхний жирэмсэлт болсон юм ба. Тэгэхэд тэгсэн чинь ингээд нэг 3 сартай би тэгээ нөгөө үйлдвэрт өдөр шөнөгүй ээлжинд ажилдаг байж байгаа. Шөнийн ээлжнээс тараад ирсэн чинь нөгөө хідмэн тосох өстой байхгүй ах ч юм уу ээж ч юм уу ингээд эхлээд нөгөө залуу ч юм уу ингээд тий. Тэгсэн чинь хинэнч тосоогүй би ингээд атуусны буудлын дээрээс 2-3 жалгад дамжаад хашааныхаа үд хүртэл бүр айсаар бол очоод яг хашааны хаалгаа татаал орж урдаас том нохоо дайрал гараад ирсэн. Манайх нохоогүйсэн ба. Тэгэл нөгөө нохооноос очиод айгаал ингэсэн чинь маргааш өглөө нь баахгүй гарчиж байгаа байхгүй юу. Тэгээд би уйлал мэдхгүй ингээд доошгоо гिचглээ жижигэл үсчээж нөгөө ажилдаа яагаад манай найз хүнд найдаж орхиол тэгээд би найз хүнтэйгээ зүг яваал эмнэлэгт очисон чинь тэр эмч одоо бодоход бол яг тэр эмч жоохон тааруу хүн таарсан. Яа тэгэхээр эрэгтэй хүн байсан тэгээд та нар л болж нохооноос айж гин. Та нар л бол ингэж гин. Ер нь охтууд яг нөгөө янз бүр болчоор бодлоо үний юм яриад очиод цэвэрлүүлдэг юм шиг байгаа. Би бол яг тэгээгүй. Тэгэл яс чинь ингээл өвдгөөлж ихтэйхэн хэцүүлэн гэсэн. Тэгээд тэрний дараа 5 жил болоход дахиж хөвгтэй болоо байхгүй. Тэгэхээр тэр цэвэрлэгээ тий өөрөөр хэлбэл тэр аборт одоо онцгүй болсон байна. Их хатуу. Намайг одоо нөгөө өргөө болгох шалтгаанд хүргэсэн. Тэгээд сүүлдээ 2 тийшээ болчихсон. Тэгээд дараад нь нэг хэсэгтээ би чинь за би ч ер нь өөр хөвгт олохгүй байна. Хүний одоо тий хүүхдийг зовоогоод ч яах вэ? Дахиж хүн амтанд анилаад ч яах вэ гэл ингээл явж исэн чинь 29-30 өрхийн одоо тэрнээс хойш 4-5 жил өнгөрцөн гэсэн үг. Тэгээ бэжэдл яг нэг залуутай танилцсан нөгөөх маань үгүй юу ч байсан ямар ч амьдрал болсон юу ч байсан даавн туулна гэл ингээл надад сайн гэл тий би болохоор өөрөө яг үнэнгээ хэлэхэд яг өөрийнхөө хайраар тэр хоёр хүнийг хайрлаг юм билээ сүүл бодохоор өөрөө яа тэр би өөрөө анхны хайр маань өөр хүн байсан 10 жилд байсан бүчин үнчээр яг өөрөө сэтгэлээсээ дурлсан хайр маань тэр байсан баггүй. Өөрөөр хэлбэл миний анхны хайр амьдрал болж чадаагүй үргэлжилж чадаагүй тийм. За тий анхны хайрын тухай ярихаар өөр эмзэг сэдв болоо явчихж байгаа. За тэгээд надад сайн хандсан хүнийг одоо мэдхгүй би бас тийм жоохон минжинч гэх юм уу байсан юм шиг ба. Өрөвдөөл ингээл үнэхээр сайн хандж энэ гэж сууд юм шиг ба. Тэгээд тэр дараагийн хүнтэйгээ бүр 20 жил хамилсан. За тэгтээ эхлээд бит хоёр танилцаад удаагүй байсан чинь
Би тухайн үед нөгөө 4-5 жил хань ижлгүй явж байгаа шүү дээ. Тэр хоорондоо янз бүрийн ингээд нэг юм имчилгээ хийж үзэл өөрөө мацаг бариад ч юм уу өөрийгөө имчилж, тэгж чи имчилдэг, ингэж чи имчилдэг номнууд уншаал тэргөө зөндөө үзчихсэний үр дүн гарсан юм уу? Нөгөө дахин хүнтэй хандсан чинь нэг сарын дотор жирэмсэн болцсон байхгүй. Өө бөө баяр заа хэвээр нэг сайхан ингээл жирэмсэн болчлоо ярьшлаа гэл ингээ байжсэн чи 2 сар орчим болоогүй жидэл бүр чихтэйхэн сонь өвдөөд манай хүн болохоор юу явцсан. Өө тийшээ юмд явцсан байсан. Тэгээд чинь гинт чихтэй өвдөө тэгээ би нөгөө имлэгт хандсан чинь савны адуу жирэмсэн тутсан. Тэгээд өтөр дөргөн операцанд орохгүй болохгүй гэж. Өө би нөгөө нөхрийг үүлэмээр байна гэдэгс чи амь насаа алдах гээ. Наа чин хагаруул тэгээд чи өөрөө амь насаа алднаа. Өнөөдөр хийх ёстой гэд ингээд эмч маань хэлээд над нөгөө бүх зүйлийг ойлгуулад тэгээд операцанд орсон. Тэгээ байжсэн чинь нөгөө манай хүн ирээд сандраа тэгээд нэг хэд хоног болсны дараа нөгөө эмнэлгээс гарах болсон чинь би чамаг одоо тэр гэр орол руу авчмаар байна. Орон сууцнд аавч хажууд авчи гэд ингээд нэгэсэндээ биер гуугаагүй хадаг тавиагүй өдр танилцаачгүй байхад ингээд намайг харахыг эцтэй аваад орчиж байгаа байхгүй. Гэрлүүгээ тэгээд тэнд нь өчнөөн олуулаа амьдэрдэг айл байсан. Тэгээ яг хуу би чинь хичнээн би хаа өвдсөн энэ тэр байгаа ч гэсэн айл нэрээ хичээгээл нөгөө ажилд сурцсан нөгөө өвөгийн маань ач штэ тий. Тэгээл ингээл ажил хийгээл гэр орны зэвэрлэл ингээл зогсоо зайгаа ингэж байгаа. Дараад нь нэг сарын дотор солонгос виз өгмөр санагдаа өгсөн чинь гарцсан. Тэг ингээл янз бүрийн сонин амьдрал их туулс. Тэг чи хүмүүсийн виз гарахгүй бахт миний виз гарцсан. Тэг чи онгоцны мөнгө авахгүй бахт л виз гарч ирдэггүй. Тэгэл за ястаа ямар ч ийсэн солонгос руу яваад үзчихье гээл. Тэгээд зүтгэсээр байгаа солонгост очивол тэнд ах дүүнраас маань дүү мөнраас нь байсан. Тэгээд тэднийхээ дэмжлэгээр айтайхан ингээд нэг жил болсны дараа нөхрийгөө татчихав. Тэгсэн чинь дахиад нөгөө нөхөр Монголоос өрөөд дахиад савны гадуур болчих. Тэгээд би 2 удаа савны гадуур жирэмсэлж хэр чинь төрөх ямар ч боломжгүй болчих. Тэгээд сүүлдээ ингээд хэцүү байдалд ороод тэнд чинь өндөр хөгжилтэй сайхан орон биш үү тийм ээ? Юм хийж үзэж харахын хажуугаар би одоо ингээд өөрийгөө ч юм уу тэр нөхрийгөө ч юм уу хамт хийжсэн бүх юм урамшуулдаг байхгүй. За тэдэн саятай болсны баяр гэд компьютер авчих. За тэдэн саятай болсны баяр гэл байр авч гэдэг юм. Ингээл юмыг зохицуулдаг байсан. Тэгсэн чинь нөгөө компьютерээс сурж байгаа. Бүр хулгамж хөдөлгөж мэдэхгүй байсан шүү дээ. Тэгээд сураад тэрүүгээр яжсан сүүлдээ интернет ордог болоо. Интернетээс нөгөө үршилжүүлэн суулгадаг хуурс имчилгээ байдаг ш тийм ээ. Шилэн юм. За тэрнийг хайж байгаа тийм имлгүү зөндөө байсан. Тэгээ хамгийн ойрхон имдгийг хайж болоод ингээд очиод сайн хэл мэдэхгүй ч гэсэн учир зовлонгоо яриад ингээд уйлаа дуулаад ярьсан тэр имлгийн одоо дарга эмчин өөрөө яг тэрийг гардаж хийдэг гэсэн нэг пастор байсан билээ. Хийдийн одоо сүми. Бид нэр солонгос 90% нь Иесус байдаг байхгүй. Тэгээд өөрийнхөө тэр сүмийн чиглэлээр хүмүүсээс мөнгө хандуу авсан юм уу ямар ч байсан над маш имтханаар хийж болоод тэгээ эмчилгээнд хамрагдсаар байгаа тэгээд хийгээд тэнд нэг 3 удаа оролдож үзээд эхнийх нь үнэн хямд дараагийнх нь үнэн 50%, гуравт нь бүр үнгүй хийгээд тэгээд бүтээгүй. Тэгээ ерөнхийдөө аюуг мэдгүй байх тийм ээ. Учир шалтгааны нь ер нь олохгүй л яваадсан л да. Тэгээд энэ болгоны эцэс нэг маш их тийм сэтгэлийн хямралал яваад байгаа. Иргэд бодохоор тэр үедээ би ер нь бараг л солиороод ухаан галзуураад ингээд эвгүй байдалд орохоор тийм олон жилийн шаналгаа явчихсан байхгүй. Тэгтэл эргээд одоогийн өнцгөөс харахаар нөгөө янз бүрийн заслуудыг хүмүүс дээр хийх тэр хүмүүсийн сэтгэл санааны хямралыг ойлгох. За ямар хэцүү байдаг зовлон шаналыг мэдрэх тэр бүх замыг өөрөө туулаад биеэрээ мэдэрсэн байгаад байгаа байхгүй. Тэгэхээр үртэй болоод абортод орж үзтий. Дараа нь
сарны гадуур болоод үзчихжээ. Дараа нь үр шилжүүл суулгах гайд үзчихжээ. Тийм бүхэл үр хөвгтэй болох арга чаргыг бүгдийг нэрлээ үзчихжээ. Тэгээд дараад нь хүүхэд өргөж авч болж байгаа. Тэгээ бид хоёр нөгөө цолоосоос ирээ удаагүй байхад тэр бүх замууд нэгтцсэн. Тэгээд хөрхөн охиноо өргөж авч исэн том охиноо. Гэхдээ том охиноо өргөж авсныгаа ярих юм бол бас маш их замыг туулсан гэдэг. Охин маань ч хэцүүг туулсан, би ч хэцүүг туулж исэн байхгүй. Тэгээд ямар ч байсан тийм дагин шиг хоёр хөөрхөн охинтой одоо бол тэгээд бүх энэ үр хүүхдтэй холбоотой юмыг би туулчих. Үргүү байх ямар юм тий эмэгтэй үр хүүхдгүй байх хэцүү. За дараад нь тэр бүх үр хүүхдтэй болох гэж тэмцээд явсан бүх замыг нь туулчих. Дараад нь бүр өөрөөсөө болохгүй бол өөр хүний одоо илүүдэд байгаа гэх юм уу юу гэх юм бэ? Ерөнхийдөө бол илүүдсэн байдгийн нэлээд үргэлцэн хөвтөж өөрхий аав ээжтэй ямар нэг байдлаар гологдсон тэр аав ээж нь иччихсэн ч юм уу эсвэл тэр үдцсэн ч юм уу төвшөөцсөн ч юм уу янз бүрийн байдлаар хүмүүст үргэлждэг байгаа байхгүй. За зарим нь үнэхээр үр хөвгтгүүнийг бодоод ах дүү өнөр нэгэндээ өргөж байх л да тийм. Тэгэхээр тэр бүх ингээд одоо үр хөвгтэй холбоотой асуудлыг туулсан болохоор би үр тэнгэрийн заслыг хийх тийм өвдөлтөөр одоо улаач болсон байгаа даа. Тий, тэрийг ингээд хийхээр одоо үр тэнгэрийн засал дээр ялангуяа абортанд орсон эмэгтэйчүүд тэр абортанд орсон байгаа хүүхдийнхаа тоогоор сүнсийг нь тэнгэрт одуулах тийм заслыг хийх хэрэгтэй болчихдог байхгүй. 2 орсон, 3 орсон, 5 орсон. Тэгээд тэд нэр яасныг ч мэдэхгүй тоохгүй явж идэг юм хүмүүс зөндөө биш үү. Тэгээд яг тэр заслыг нэгэд төхөр ойлгоод уйлаад нөгөө хүүхдүүд нь тэр удмын үр тэнгэрийн хүүхдүүд нь ирээд ингээд тэр бэлдээд ирсэн, зэхэд ирсэн үлгийн юмд нүлгийдүүд аваад ингээд мордож байгаа байхгүй. Нөгөөдөл нь завсрын ертөнцид гаццсан байдаг. Хийлгсэн имлгийн ханга гадаа бөөнөрөө тий эсвэл гэр орондоо ирээд нөгөө аав ээжийнхээ хажууд тэр дээр доор гарцсан ахыг дүүнэртэйгээ тоглоол юм ингээд гонигтай байж идэг байгаа байхгүй. Тэгэхээр тэр хөөрхөн бяцхан сүнснүүдийг үр тэнгэрийн сүнснүүдэд даатгаж ингэж дараа төрөлд нь орох замд нь оруулж тэнгэрт нь одол тийм нэлээ. Тий хамгийн хэцүү. Та одоо ингээд маш том миний хувьд л одоо өргөний хамгийн том одоо онцлог хийдэг хүмүүсийн нэг гэж хардаг байхгүй. Тэгэхээр таны шалтгаан ер нь сүнсглийн хувьд ер нь ямар байсан бэ? Одоо энэ үр тэнгэрийн одоо юу гэх бас энэ маш чамгүй бас хүнд бэрхшээлтэй асуудал та даван туулаа гарсан байх шүү дээ. Тэгэхээр энэ сүнсглийн хувьд танд ямар нэгэн одоо сориоч юм уу, дэнсэж юм тийм зүйл байсан уу? Яагаад ийм зүйл болсныг та ингэж тандсан уу? Одоо тэгээд ерөнхийдөө улаач болох өвдөө залах тийм ээ. Угтай байна штэ, сахиустай байна, өвдөө залаач гэл ингээд надад бол нэг 10-20 жилийн өмнөөс хүмүүс хэлээд идэг байсан байхгүй. Янз бүрийн бүү зурхаачлаа ямар ч хүн. Тэгээд би болохоор хүлээн зөвшөөрөхгүй ингээд яваад байсан. Би тийм байна гэж байхгүй. Гүү ах би яаж чаддгийг ч гэдэм ингээд айгаа сүрддэг юм уу янз бүрийн байдлаар тэгж явсаар байгаад 21 оны 8 сард нөгөө тэр үе чинь ковид байсан шүү дээ. Тэр үеэс нөгөө цагийг ашиглаад цахимаар суралцж байгаад би өөрийн ховс зөнгийн ховс гэдэг энэ хөх төрөмс өргөөнийхөө сургалтууд суугаад эхэлсэн байхгүй. Тэгээд яг тэр үедээ баясгалан багштайгаа тааралдаад цахимаар тааралдж байгаа шүү дээ. Эхний ижин тийм ээ. Тэгээд үнэхээр тэр сайхан мэдлэг тэр нөгөө өвгдийн хүчийг дээрээс нь тэр сүнсний хүчийг мэдлэгийг ямар их ашиглаж ингэж хүмүүс эрдэм ном түгээх гэж байгаа юм хараад үнэхээр бахархаж ирсэн байхгүй. Тэгээд тэр өөрийн хов сургалтны дараа багш маань бүх сурсан хүмүүсийг шагнаж одоо нөгөө тандаа хийж өгдөг. Үнгүү. Тэгээд тэрүүгээр надад намайг за чиний өвгдүүд чих налчсан юм байна. Шидийн буурлууд ч налцсан юм байна. Аав ээж талаасаа өвгдийн шахаатай яваад байгаа юм байна гэлтгсэн.
Тэгэхээр би тэгдэм үү багш харин аав ээж талаасаа шахаатай байна л гэдэг. Юу гэж тэгж яриад байгаа. Та нар ингэ шахаатай байна л гээл нэг тоомжиргүй ярих. Энэ өвгдийн үйл чинь тийм сайхан гээл зүгээр яриа явж идэг идүү. Та нар хүндэлсэнгүү яагаад хүлээн зөвшөөрч болдгүй бөө гэдэг чинь тийм муу юм уу гэдэг ингээд зэм хүртэж исэн л да. Тэр олон цахимын олон хүн баа шүү дээ. Тэгтэл би гинт бодлоо. Нэрээ юу гэлээ. Тэгээд өвгд эз та нарын аав ээж тэгээд өвгд эзүүдээ хүлээн зөвшөөрөхгүй, үеийг нийлэхгүй ингээд яваад иж болдгийм үү. Тэгээд шахаа бариандаа зовж шаналаад ингээд явж явах ёстой юу гингүүд оройроо орж исэн байхгүй. Тэгээ би нэг өөрийнхөө туулсан янз бүрийн бэрхшээл зовлон бодохоор нилээ их шахааг сэтгэлийн хүчээр биеийн тамираа бартлал явсан. Тэгтээ ямар юу вэ тий. Тэгээд зөвхөн үр хүүхдийн талаар ярихад тийм өөр талаар өөр олон өнцгөөс ярихад маш хэцүү дуулсан байна. Тэрийг би бүгдийг мэдээд байгаа байхгүй. Тэгэхээр маш их зовлон дуулсан. Тэгээд хамгийн сонирхолтой нь энэ үр хүүхдүүдтэйгээ тааралт болгондоо би ямар нэгэн тийм сүнсний мэдрэмж зүүн совингуудаа бас мэдэрчээсэн байхгүй. Жишээлхэд одоо манай дүү нас бараад гинтийн тохиолдол болоод нас бараад удааг бах тэр жилийн дотор би 2-3 удаа зүудэлчихсэн. Тийм нэг гоё орсууд бүжиглээд байгаа юм шиг тийм нэг юм хатгамалтай гоё шарваар өмдтэй цагаан цамцтай ингээл нэг гоё бүжиглж яриад өөрөө ив ирүүл сав сарвал болцсон. Тэгснэ баахан тийм адилхан орс юм шиг хүүхнүүд эргэн тойронд нь бүжиглээл 2-3 удаа нэг зүудийг зүудлээд байгаа. Тэгэхээр дүүгээ за ямар ч байсан нэг тэнгэртээ одцсон төрлөө олцсон юм байна. Орс морс төрцсөн болоо даа гэж гайхсгээл өнгөрсөн чинь дараа нь охиноо авчираад ингээд өргөж авчираад хамгийн ихний шүн зүүдэлсэн чинь дүү маань яг л нөгөө хിവэрэ зүүдлэгжсэн. Гинтхэн ингээд нэг их том шар цэцэгтэй тал дундуур том хараалгаад гүүгээл бүр эцэд цуцтлаа гүүжсэн аа жижигхэн охин болоод миний үрт орсон баг. Гэх мэтэр ингээд нөгөө нэг зүүн совин амьдрал бүх юм ингээд нөгөө батлагдчих. Энэ болгон маань өвгдийн маань нөгөө хайхамшигтай өвдсөд байхгүй. За өөрөө ийм замыг тууллаа. Тэгэхээр ийм заслыг хийх ёстой, ийм зүйлийг олон түмэнд түгээх ёстой. Энэ зүйлээр одоо үйлийг дэлгэрүүлэх ёстой. Хүмүүс буян болох ёстой, тус болох ёстой тий. Тэгээд жишээлхэд л үр тэнгэрийн заслыг хийх би баг бүх засал дээр өөрөө үйлдэг. Яагаад тэгэхээр өөрийн биеэр тэр асуудлыг туулсан байна. Одоо хүмүүс болохоор ингээд яа штэ. Зөвхөн зүгээр абортонд ороод тэрийг ингээд сүнсийг нодуулж захтаа хүртэл үйлж штэ. Тэгэхэд тэр хороо шидний эмчилгээнд орж байгаа хүмүүс чи бүр илүү сэтгэлээ шарахтай. Тэгэхээр тэр хүмүүс дээр би бас мэдрээд бас үйлж байгаа тий. За тэгээ өөр хүүхдүүд байгаа юм. Хүүхд үргэж яваад өсгөж өндөлгөөд инээж баясгаад өөрийн хүүхдээс илүү өөрийн төрөлцөн хүүхдээс илүү өсгөхийн баярыг бас мэдэрсэн. За тэгтэл өсгөөд өндөлгцэн хойно хүний хүүхд шиг зан гаргаад хаяад орхиод явахыг бас мэдэрсэн баггүй юу? Ээж намайг ээжигээ гэж хэлэхгүйгээр ээжигээ нэг муу хааштай муу юм шиг хүнд ойлгуулаад орхиод явж байгаа тэр шаналлыг би бас мэдэрсэн баггүй. Манай томоо хүн нэг тийм байдалтай л одоо явж байгаа. Тэгтээ эцээс би араас нь хичнээн их тэг шаналж өгүүлж байгаа ч гэсэн охиндоо хэлдэггүй. Энэ охин эзээ нэгэн цаг ухаар өөрөө хүүхдээ болоод ирэхээр ухаар. Хэдийгээр би өөрийг дөрүүлж өсгөөгүй ч гэсэн их үрийн тэр холбоо баг. Манай удмын хүлээн зөвшөөрөгдсөн өрн гэж бүр гарч ирж байгаа байхгүй юу? Махан сүнс нь манай удмын сүнс. Гэх мэтэр тэг өгөөдөө өөр хөвгдөж чинь өргөж авахд тэр удам өгсөн зөвшөөрөхийн тулд нөгөө толон сүнсний чинь нэг нь ядаж тэр удмын сүнс үйдэг. Энэ дэлхий дээр мэдлэгтэй тий. Тэгээд багш маань онцлоод бас гайхчихсан. Бас ингээд удмынхын сүнснүүдийн өөртөө нь холбогдоод ирцэн байдаг юм байна. Тэгэхээр энэ өргөмөл байлаач гэсэн холбоос нь
дээгүүрээс үнсээр өвгдөр үр тэнгэрийн өвгдүүд хийгээд таны тэнгэрийн өвгдүүд хийгээд эцэг ээжийн тэнгэрүүд хийгээд ингээд илгээсэн байдгийг биш тэгээд мэдчихсэн баггүй ер нь бол Тийм биш тий. Бид нар чинь их хүрэн холбоогүй ямар ч хүн байхгүй л гэдэг шүү дээ. Одоо заавал яг одоогийн энэ цаг дээр махнаас мах тасалж иж их үр биш. Сүнсглийн хувьд дээрэс нь бидний өвгдүүдэд дээшээ ямар олон юм хэлхээтэй билээ. Тэгэхээр та хоёлаа ингэ ярьж байхад ч гэсэн магадгүй сүнсний хувьд ихч дүүс одоо их хүрэн холбоотой байхаа үүсэхгүй шүү дээ. За ер нь бол гэхдээ би хоёр охин тэнгэрээс болсон тэнгэрийн дагнууд гэж боддог байхгүй юу? Угаасаа тэгж боддог байсан. Тэгээд дараа нь ингээ өгдөгөө золгосон хойно бодохоор миний одоо манай удам угсааны тэгээд үр тэнгэрийн өвгдийн ижи тэнгэрийн өвгд ээзүүдийн мэн илгээсэн тийм бэлэг болохыг мэдсэн л дээ. Ер нь л хичнээн янз бүрийн асуудал ихтэй зовлон бэрхшээл туулаад хэцүү амьдралыг туулсан ч гэсэн им хөөрхөн хоёр охинтой одоо их баярлалдаг. Тэгэл хүмүүс хараад ямар адилхан гээл тэгдэг. Тэгээд ер нь хоёр охины маань хүн болгол хүрдтгэлтэй. Хоёр охинтой төөлийн хайртай. Тэгэлгүй яг маш хайр хүрэн байдаг шүү тийм ээ. За. Тийм нэнтэй холбоосууд их байгаа л да. Тэгээд жишээлбэл таны тэнгэрийн өвгдүүдийн үйл яагаад зайны хайнууд байдгийг гэхээр тэнгэрт нь бид нарыг энэ дэлхий дээр бууж ирэхээс өмнө өндгөн сүү тавиад зайны хань болгон сүү тавьсан байдаг байхгүй. Тэгээд дэлхий дээр бууж ирээд бие бинийгээ олж ханилж зовх уу, жарах уу бүх зүйлээ туулаад өнгөрдөг. Тэр болгонд хандаа ухаар л идэг дунд нь тий энэ зовлон гítэлж чадах нь уу, энэ бие бинийгээ асарч халамжилж чадах нь уу, өвдөгт нь асрах нь уу, тийм ээ. За ямар үед ингээд араар нь тавиад асуудал үүсгээд өөрсдөө сэтгэлийн шарах үүсгэчихэд тэгээд эргээд амьдралаа сөнөөчхөд нураачхаад эцэст нь буруу бусдад өгөөд юм уу их нэртэй өгөөд нөхөртөө өгөөд ингээ яваад идэгюм би. Бүх зүйлийг л ухааруулах байдаг байгаа байхгүй юу? Ер нь буруу бусдад тохох биш өөрөөсөө л хайх нь ер нь бүх зүйл дээр гарч ирээд байгаа л да. Тэгээд миний тулсан амьдралын хувьд болохоор яг би бас өөртөө бас их буруу өгдгөө, хитрхи хүлцэнгүү, даруухан ч юм уу, намаач юм уу. Одоо багасаа бас тийм өссөн юм шиг байна. Тэгээд хүний урдаас үг хэлж чадахгүй ч байдаг юм уу, ичимхийч байдаг юм уу гэд бүх тийм сэтгэлийн юунууд маань нөлөөлсөн юм байна. Тэгсэн мөртлөө заримдаа айгүй тийм хүчтэй зоригтой байж чадаад идэг. Гэт ингээд сонин эсрэг шийдвэрүүд гаргаа яваад идэг байсан юм болов уу гэд би гайхаад идэг байхгүй. Заяаны хань хосын хувьд та одоо өөртөө таньдсан уу эсвэл одоо хүн бас жишээ кейс байвал та хуваалцаж болох уу? Хин хүн одоо юу гэх юм? За стовчлаа яг эмзэг сэдвэрүүл орохгүй л. Тэгтээ хүмүүс манаас сонирхож магадгүй. Тэр анхны хайрын талаар ярьсан шүү дээ. Тэгэхээр эмзэг сэдвэгээд одоо тэр хүн амьд байдгүй таны одоо тэнгэрээс өгсөн заяаны хань гэж та юу боддгоо боддог гэхээс илүү сүнсглийн тийм таналт явсан уу? Яг би бүр хүүхэд байхдаа тийм ариун нандин бүр ямар сэвгүй сайхан сэтгэлээр хүн дурлж исэн байгаад байгаа байхгүй. Тэгээд тэр л хайр маань ерөөсөө үргэлж сэтгэл маань байдаг. Тэгээд яг бит хоёр 10 жил төгссөний дараа нөгөө хүн маань цэрэгт яваад тэгээд цэргээсээ одоо багшийн дээдийн цэргийнхэн чинь нөгөө нэг их ийшээ тийшээ шип байдгийг ангаахынхантай багшийн дээдийнхэнтэй гэл ингээ октод олонтой газар. Тэгээд шип байж байгаа л тэр шипээсээ л би эхлээд өөрөө тийм ээ өөрөө одоо тэр охинтой үерхэд ингээд явчлаа даа гэж бодсон чинь хизээ хойно сонсоход бол өөрийг нь октод их найрсаар байгаа. Тэгээд нэг охин бүр зориуд найрсаар бол авцуулсан зурагтай байдаг байхгүй. Тэгээд тэр маань ерөнхийдөө
над ингээд хамгийн сүүлд нэг уучлаарай хайрт минь гэд нэг захаа тэгээ өөрийнхөө айгүй гоё тийм зургийг хамт илгээгээд хүнээр дамнуулаад тэгээ орхисон байсан. Тэгэхэд би маш их гайхсан байхгүй. Яа тэгэхээр битээр олон жил үерхсэн ирнэ баг гар хөлөөсөө барилцаж үзээгүй тэгсэн мөртлөө би энийг харахаар ичээ дуурч чаддгүй тийм хөөрхөн тийм нандин сэвгүй хайраар би бидээ ханддаг байсан. Тэгсэн чинь хайрт минь гэдэг үг ичээд ингээд орхисон байсан чинь бүр надад үнэхээр эхлээд хэцүү сонин санагдсан мөртлөө дараа нь ингээд дахин бодохоор гоё үг байсан билээ. Тэр ерөөс хоёр үг. Тийм ээ. Маш их утгыг агуулсан. Тэгсэн чинь хизээ хойно ингээд сонссон. Би нөгөө гадаа дотоод яваад бас ингээд хэдийгээр ингээд янз бүрийн зовлон бэрхшээл туулж байгаа ч гэсэн бас өөрийгөө айгүйх зоригжуулж нааш чааш их явдаг тийм ээ. Ийм бас нэлээд тийм хөдөлгөөнтэй аль болох ээжигээ зовоохгүй, ах дүү нарыгаа зовоохгүй. За тэгээд ядаж тэдэндээ тус болохгүй мах дараа болохгүй гэл ингээл явдаг байхгүй. Тэгсэн чинь би нэг 30 40 гарцсан хойно гинт бодсон. Тэр хүнийг олоод уулзчихсан. Одоо битээр ямар 10 хэдэн настай байгаа ш. Юунасаа биенээс ичгүүд те нэг сайхан хоолны газар ороод хоол идэнгээ сайхан хууч хөөрөөд яриад хин хинийхээ амьдралыг яриад тэгтэл би үнэхээр тэр хамгийн нэнтэн хайртай байсан гэдэг үгээ хэдий ч гэдэг ингээ бодоод явж исэн л та. Нэг өсөндөө ингээ битүүхэндээ хайгаад гэсэн. Тэгээ сураг гарахгүй байгаад гэсэн чинь. Дараа нь ерөнхийдөө нөгөө дандамаа ингээд хүнээр янз бүрийн үйл явдал тохиолдсоор байгаад 2000 оны ихээр нас орсныг сонссон байхгүй. Тэгээд сүүлд нь тэрийг сонсчоод би нэг хэсэг жоохон хэцүү байсан. Тэгээд за ядаж тэгвэл би газар дээр нь очиж нэг үзхийсэн яаж газрыг нь олох уу гэж бас амийнхандаа ингээд хайгаад байж идэл санаандгүй байдлаар ингээд ах дүү нартай эгч нартай энэ төр тааралдаа тэгээ ерөгийн сураг гарцаа одоо бол байж байгаа л да. Тэгээд бодхоор тэд нар нь хэлжсэн л да хөөрхий богино настай гэдгээ мэддэг байсан. Хүмүүс их богино настай гэж хэлдэг байсан. Тэгэхээр бодвол нөгөө намайг зовоохгүй гэж бодчихл тийм шийд гаргасан юм шиг байл. Одоо эргээд бодохоор богинохон наслаад өнгөрөх юм чинь ийм ариухан сайхан хайраа ингэж яахгүй гэж л өөрөө бас тэгж шулуутсан юм лээ. Тэгээд одоо тэр уучлаарай хайрт минь гэдэг үг бол хамгийн тийм утга хавуулчих واخгүй тий. Тийм ээ. Өөр хүн дэндээ богиноогүй тий. Богино боловч гүн гүнзгий бүр өөр илэрхийлэхдэггүй мэдрэмж юм байна. Тий. Тэгээд яг тухайн үедээ би их шаналаад уйлаад бүх юмыг даваад туулаад эргээд ингээд бодох ярихад бол зүг зүгээр байсан. Өнөөдөр мэдхгүй ингээд үлээд байна. Тэгээд уучлаарай. Юу ч байгаа би. Миний ч бас маш их сэтгэл хөдлөж байна. Тэгэхээр ийм л байсан. Тэгэхээр хэрвээ нэг бодлыг ингэж бодож өвгдөд богино настай намайг зоож үлдээхгүй тул бид нарыг хоёр тийш нь болгосон. Эсвэл өөрөө тэрийгэ мэддэг байж хагаад өөрөө зориглоод ингээ явсан ч янз бүрийн шалтгаан байгаа тий. Ер нь бол би яг хэрвээ зайны хань гэж бодвол мөн гэж боддог. Яа тэгэхээр хамгийн тийм нэнтэн гоё хайр байсан байхгүй. Эмгүү цэвэр Танаас нэг зүйлийг асуумаар юм л да одоо. Танд тийм мэдрэмжүүд байдаг гэсэн хайртайгаа хэлмээр байвч хэлдэггүй ч юм уу хадгалаад би чи өөрөө хичээсэн чи хэлэхгүй тэгээд явсаа. Уул нь хэлдэг байсан. Тэгээ байж байдаг ч боддог байхгүй юу. Би өөрөө зэрэгтэй байгаад хэлээд тэгээд үерхэд бүр тэрийг амьдрал болгоцсон бол өдөө тэр маань бас байж ах ч байсан юм уу. Бид хоёр өөрсдөө хөрхөн үр хөвгтүүдтэй болоо сайхан амьдарч явах байсан юм уу гэж бас боддог ш. Яа тэгэхээр бүх зүйл ингээд өөр тийшээ хазаагаа явчихад ш тий. Тэгэхээр сэтгэл таны зүрх тэмүүлээд бас нэг зүрхээ дарцсан юм шиг мэдрэмж. Тий. Ер нь тийм тий. За яг тэгээд энэ болгоныг бодоод үзэхээр нөгөө юу байгаад.
үнэхээр л нөгөө нэг өвдөөн залхаас өмнө хүн тийм ээ 20 жил байна уу 10 жил байна уу 30 жил байна уу тэр үзэх амьдрал хүний амьдрал тэгээд тэр зовлон бэрхшээл шанал жинхэнэ зовлон гэж юу юм жинхэнэ баяр жаргал гэж юу юм аз жаргал гэж юу юм тий за энэ дундаас сайн найз нөхөд за хатаархуу хорон сэтгэлтэй хүмүүс бүх л зүйлийг ялгаж таньж мэдчихэж байгаа байхгүй. Тэгэхээр тэрийг бүх энэ бие дээр ингээд туршлага болгож тэр амьдралыг туулаад ирэхээр дараад нь ингээд одоо бол би өөр өнцгөр харж байгаа л дээ тий бүх өнгөрсөн амьдралыг тохиолдох ёстой зүйл тохиолдоод уучлах ёстой хүнээ уучлах ёстой юм байна гэдэг ингээд ууж үздэг дээр хандж шүү дээ тий тухайн үед бол одоо уурлал уйлал ухамдаал бүх л нөгөө хүмүүний гаргадаг авирыг гаргадаг гэсэн л одоо бол хамаагүй тайван хүлээцтэй өнцгөр эргээд харахад өвгдүүд маань биднийг бэлтжиж идэг юм бэл. Ер нь тэр тэнгэрээс яахын дээд онгодуудыг уулах улаачийг 30-аас 1000 жил бэлддэг ш. Сүнс багт нь. Тэгэхээр тэр бүх эрдэм мэдлэг шалгуур дэнс сорио бүгдийг нь туулуулаад за одоо цаг нь боллоо доо. Одоо энэ үр маань бүх хүний тэр зовлон бэрхшээлийг ойлгоод мэдрээд ирчихсэн юм чинь үйл хийхээрээ яах вэ? Яг тэр хүмүүсийн сайн сайхны төлөө чин сэтгэлээсээ өөрийн мэдэрсэн туулснараа тэрийг хийж чаданда, засаж чаданда, үлийг дүүргэж чаданда гэх цагтаа өвгдүүд одоо бууж орж ирдэг юм байна гэж ойлгоод байна. Таны одоо жишээ нь сүлд тэ яг тийм сүлд гэхээс илүү тийм сэтгэлд хоногссон тийм заслууд юу байгаа вэ? Тийм би ч одоо ялангуяа одоо нэг тэнгэрийн заслаараа 2 жил гаруй хийж байна. Тийм маш олон заслуудыг хийж байна. Ханийн тэнгэр, ижи тэнгэр, үр тэнгэр бол хамгийн олон заслууд байхгүй. За тэгээд заслууд маань хийсний дараа хүмүүс маш их баярлдаг. За манай заслууд чинь зүгээр л хийгээд өнгөрөх биш. Тэр хүнд юмыг ухааруулж ойлгуул заавал эхний нэг цаг шахуу хичээл заадаг. Баг хичээл зааж байгаатай ялгааг ямар засал хийгээд байгаа. Яах гэж хийгээд байгаа. Ямар учраас энэ өвгдөө шийдэгдээ. Яагаад заавал өөр дээр шийтгэл нь бичигдсэн. За тэгвэл энэ шийtгэлийг ингэж хийснээр ямар үр дүн төрөх гэдэг бүгдийг нь ярьж ойлгуулдаг л да. Тэгээд заслыг хийж байгаа. Тэгэхээр хүн болгон дээр өөр мэдрэмж өөр засал явагддаг. Яагаад тэгэхээр тэр ураг удам өгсааных нь өвгдүүд л бууж ирдэг байхгүй. Одоо чам дээр ханийн тэнгэрийн засал хийлэх танаа удмын ханийн тэнгэрийн өвгдүүд бууж ирж охиноо засаж байгаа. Тэр холбоосыг нь бид нар манай өвгдүүд одоо тэр ханийн тэнгэрийн эрэгтэй өвгдүүд холбож өгч гин гэсэн. Тэгээд одоо энэ заслууд дундаас хамгийн их одоо ингээд гайхаад байгаа засал гэхээр ер нь засал болгон маш үр дүнтэй. Хүмүүс их баярлаа, талархлаа, гоё мэдэрлээ, гоё зүйлийг мэдлээ, ухаарлаа. Энийгээ цаашаа дамжуулж хүмүүст ойлгуулах хэрэгтэй байна гэдэг. Хамгийн чухал нь тэр хүн тэндээс ухаарлыг олж эргээд нэг хүнд ч болсон 10 хүнд ч болсон хэлж заа сургаж ивэл тэр заслын үр дүн баггүй. Өөрөө бас ухаарсан байв. Тэгээд тэр ураг удам өгсө өрсүүд нь ухаараа тэр алтайгийн давтахгүй болоод ирвэл тэр хамгийн том үр дүн баггүй. Тэгсэн нэг их сонин. За тэнийг ярихаар тэг баг хүн таньчих юм болов уу гэж бодод байна л да. Тэгэхээр заслын кейсээр нь хэрж авах хэцүү ч юм уу? Юу гэж бодчих. Тэгээд заслын кейсийг хойгуурдл тэгвэл яри да. Ханийн тэнгэр дээрээс танаас асуулт хүмүүст манаас их сонирхолтой гэж магадгүй. Эсвэл миний хүрээллийнхэнд хийгээд байна уу? Ер нь ингээд ханы жилээс хүмүүс бас их салж ийн хоёр дахь гэх юм уу дараагийн амьдрал болоод байгаа шалтгаан нь ер нь юунаас бол үнэхээр хувь хүн өөрөөсөө болоод байна уу? Эсвэл монголчуудын маань өмнөх одоо энэ үеийнхний өмнөх үеийн сүнсглийн бас нэг юм байгаад байна уу? Ер нь бол хань ижилгүй болоод байгаа тийм ээ маш олон шалтгаан байдаг байхгүй. За үүнээс хамгийн түрүүнд тэнгэрийн мэдээлэл нөлөөлж идэг байхгүй. Тэнгэрийн мэдээлэл буюу хүргэн бэрийн тэнгэр
ээжи тэнгэр, үрийн тэнгэр наад удам чинь ханаа үздэггүй шүү. Наад удам чинь хүргэнээ үздэггүй, бирээ үздэггүй. Тийм болохоор ухааруулах хэрэгтэй байна. Ойлгуулах хэрэгтэй байна гэх мэдээлэлүүд амж орж ирээд ахаа. Нөгөө удмын үрс нь ханичльтэй болохгүй яваад тий. Зайны антайгаа таарахгүй яваад. Таарсан ч зарим төөрөж яваад идэг байхгүй. За дараа нь удмын мэдээлэл нөлөөлж. Удмын мэдээлэл гэхээр янз бүрийн жатах, хорлол, дом, шившлэг одоо атаачтай юмнаас болж гүйлгцэн юмнууд бэж идэг байхгүй. Сайн сайхан яваад байгаад натаархаад гүйлгч чинь тийм ээ. За эсвэл зовоогоо дэвэл за эднийх хэвээр миний үрийг зовоосон шүү гэж ирээд хийчих болж ш тийм. За гэх мэтэр өмнөх насны мэдээлэл маш их нөлөөлдөг. За жишээлх юм бол өмнө наснда нуруу нь хугарчихсан нөхрийгөө орхиож явсан эмэгтэй гэж гарч байгаа. Тэгтэл тэр хүн энэ насандаа өөрөө цусны өвчтөй болоод төрчихөж байгаа. Тэгтэл яагаад гэж юм гэхээр энэ ханийн тэнгэрийн өвдөдсүүд маань саран ижи дээр оршиж тэндээс үлээ хийж идэг бид нартай үрчүүн хүр дээр холбогдож идэг байхгүй. Тэгэхээр тэр үрчүүн хүрд нь гэмтээд ирэхээр цусан сүнс асуудалтай. Өөрөөр хэлбэл цусан сүнстэй холбоотой байдаг гэсэн. Тэгэхээр яг энэ кейс дээр болохоор нөхрийгөө одоо нуруугаа гэмтээгээд бэртчингүүд хаяа явчихаар өөрөө дараа төрөлдөө энэ төрөлдөө төрөхдөө цусны өвчтөй болоод төрчих. Яг тэр кейсээр яг тэр процессор тийм ээ үеийн үрийн идэлээд. Тэгэхээр өмнөх насны үеийн үрийн мэдээлэл нөлөөлж байна. За энэ насны мэдээлэл нөлөөлж шүү дээ. Энэ насны мэдээлэл яаж нөлөөлж байна гэхээр нөгөө анхны хайр нь бүтээгүй. За эсвэл тэтэрхий бүрэг ичим хийж юм уу? Бахаар дээрэс нь аав ээж нь өөр хүүхдүүдийнхээ дэргэд баг багт нь зодолдоод нүдэлтэй даригтаад агсан согтуу тавиад бахаар тэр хүүхдийн сэтгэхүй сууж идэг юу гэхээр өө том болоо хүнтэй суухгүй хэцүү юм би гэд ингээд суучдаг баг. За тэгвэл даалт ухамсарын сөрөг мэдээлэл бас нөлөөлдөг. Тэр нь юу гэхээр за би одоо өмнө нэг хүнтэй хандлаад хоёр тишээ болцсон доо дахиад дараагийн дахиад нэг аригчимтай суужлах. Дахиад нэг зоддог, харддаг, сэрдэг хүнтэй суужлах. Төв ингээд даалт ухамсар дээр мэдээлэл нөлөөлөд идэв. Өмнөх амьдралаас айсан болгоомжлсан айдсан суудсан байгаа. За дараа нь шалэг завхаа хүмүүс ханижилтэй болж чаддаг. Яа тэгэхээр үрчүүн хүрд нь гэмтцэн битг. Үрчүүн хүрд гэмчихэр нөгөө ханийн тэнгэрийн хүүхдүүд чи сайхан холбогдоод зайны ханийн илгээгээд хосыг нь уулзуулж чадахгүй болчихж байгаа. Гол холбоос үүсдэг газар аваад шүү дээ. За тэгэхээр дараагийн хань ижилгүй яваад байгаа хүмүүсийн шалтгаан харддаг, сэрддэг хүмүүс. Харддаг, сэрддэг хүмүүс чинь үүнийг эд баялаг шиг үзэж чинь дээрэнгөө хандж чинь эсвэл өөрийгөө хитрхи доош нэг энэ намайг хаяа явчих үү гэдэг ингээ эмзэглээд шүү дээ. Дээрэс нь хүний сайхан хань вэж чадах, шинжийг агуулж чадахгүй хамгийн муу шинжүүдийг агуулсан байгаа даа байхгүй. Гараал явгууд нэрж гинүү болж гинүү хурдл гэл ингээд байна гэдэг чинь тэр хоёр хүн чинь өөр өөрсдийн гэсэн орон зайтай эрхчлөөдөө үзэх, харах, сонсох, дуулах, найз нөхдөд байх, тийм ээ? Янз бүрийн тийм байх ёстой шүү дээ. Тэрийг нь хааж бууж гэж байгаа байхгүй тий ер нь бол. Тэгэхээр ийм олон шалтгаанаас болоо ханижилгүй яваад идэг баг. Яаж сайхан ханижилтэй зайны хань олж байх вэ гэхээр хүн дуг нь 1-3 хүртэл зайны хань бийж болно ш. Тийм баггүй ганцхан гэж боддог хүмүүс. Тэгтэл ханийн тэнгэрийн хүүхдүүд тийм боломжийг олгодог. Яа тэгэхээр өрсүүд ихний амьдралдаа алдаагаа ухаараад дахиж алдахгүй дээ би өөрөөсөө өөрөөсөө болоод муухай ашиглаж байгаа, татуу ашиглаж байгаа, эсвэл би өөрөө араар нь тавьж байгаа тэрийгэ гомдоогоод ингээд янз бүрийн байдлаар өөр дээрээ алдаагаа ухаарчих юм бол өвгдүүд эргээд сайхан хань илгээдэг баг. Алдаагаа ухаартал нь хүлээн. Тэгэхээр яг одоо өмнө амьдарч исэн амьдралаа хүн болго эргцүүлээ бодох хэрэгтэй. Тэн дээр хин нь ямар алдаа гаргасан. Тэгэхээр нөгөө хүн лүгөө чихэж бодохоос дөрөв өөр дээр л бодно. Өөр дээр бодохоор ер нь ихэнх нь миний л алдаа болж гарч ирдэг. Яагаад тэгэхээр нөгөө талд чинь бас ханийн тэнгэрийн хүүхдүүд байж байгаа шин. Энд ханийн тэнгэрийн манадлын ханийн тэнгэрийн хүүхдүүд бүгдээрээс шүүгээд, дэнслээд, шалгаад үнэн зөвийг нь мэдж байгаа болохоор хичнээн би буруугүй гэд нэмэргүй байхгүй. Тий. Буруу муу хүнтэй суугаад шаналаад зовоод салчлаа гэж байгаа бол чиний л алдаа гэж үздэг хүүхдүүд. Яагаад? Тэр муу хүнийг танихгүй, сойрхгүй, шинжихгүй, мэдрэхгүй, танихгүйгээр суудсан биш дээ өөрөө. Чиний л алдаа ш гэж үздэг байхгүй.
Тэгэхээр яг хөө гэхдээ би одоо энэ саяхны нэг жишээ биш тий хөөрхийн нэг эхнэрийгээ дэлгүүрт гэр бүлийн маргаанаас болоод 40 олон атгалаа хүнөөчлөө штэ 3 хүүхдийг өнчрүүлээд тэгээд тэр жишээгээр бодоод үзэхээр манай шүүх манай хуульд одоо бас жоохон буруу яваад байна. Энэ гэр бүлийн асуудлыг нэлээд зохицуулах хэрэгтэй. Нэг жилийн эвлэрэх гэж юм өчтдөг. Тэр хооронд нэг асуудал үүсчих. Нэг гэрт амьдарч болдгоо байж болдгоо тий. Ингээд тэн дээр чинь эвлэрэх нь байтугай маргаан ширүүсээд ийм асуудлууд үүсээд байгаа байхгүй. Тэгэхээр хин алдаагаа ухаараад хин харилцаагаа ойлгоод хүнтэй ер нь яаж харилцаар ямар харилцаа буцаж ирээд байна гэдгээ ухаарчих юм бол хүн ер нь зүгээр л бие биенийгээ сайхан амгалан тавив байлгах тийм л шатанд хүрч сайхан эвлэрээд ойлголцож болж тийм ээ янз бүрийн тэр шийдвэрийг хүн өөрөө л зөв гаргах хэрэгтэй. Тэгэхээр эргээд яаж хантай болох вэ гэхээр зүрх сэтгэлийн чагнаа, мэдрэмжийн чагнаа, хүн болгон төрсэн цагаас нь дагуул мануул онгод өвгд эзүү байдаг, хажууд нь харж дааж явдаг, хамгаалдаг сүнснүүд өвгдүүд байдаг байхгүй. Дээрээс нь үүлийн сүнс байна. Байнга орж гарч тэр хүнийг өдөртөж чиглүүлж идэг. Тэр сүнснээс ангуйна. Саран ижий дээр сүргүүд гойно, ханийн тэнгэрийн өвдөөс ангуйна. Аав ээжийнхаа төрсөн нутаг, өөрийнхөө төрсөн нутаг, эсвэл ханийн тэнгэрийн өвгдүүдийн буудал суудалтай газар гэж байна. Тийм газруудаар очиод үйлээ хийгээд өргөл өргөөд төслэн хэлж болно. Тийм ээ. За эсвэл яг уу одоо дом шившлэг хийлгээд энэ ховс засалд ороод, энэ тэнгэрийн засалд ороод ингэж бас бол. Тийм ээ. Их хүнтэр маш олон янзын арга байна л да. Сайхан амьтаа уучрах, зайны амьтаа уучрах. Тэгэхээр гадуур явагдаад байгаа энэ харахаар үрийн заяа дуудана, ханийн заяа тэгшилнэ. Яа гэнэ ингээд заслуудыг би ингээд өөрөө хийдэг хүний хувьд ингээд харахаар жоохон гүчир дутагдaltaй л юм шиг харагддаг. Яг гоо тэгтээ дор үүлээ хийж л байгаа бах тийм ээ. Зүгээр манай хийж байгаа өнцөг шиг биш л юм бэлээ. Арай өөр л гэдэг юм лээ. Тийм ээ. Нэлийн углуургаас нь бүр цөм засал шүү дээ. Тийм. Манай хийж байгаа заслууд чинь бол яг тэр ураг удмынхны өвгдүүдтэй нь холбогдож байна. Өөрийнх нь сүнстэй, хүрттэй холбогдож ийж яг тэр юунаас болсон гэдэг үндэс шалтгааныг нь гаргаж ирээд өөрсөнд мэдрүүлж байгаа тэгэд хийдэг заслууд байна. Хүн болгон дээр өөр гардаг. Нэг ижил юм хизээч давтдаггүй л. Танис ингээд сонирхоод асуухад хүнд 1-3 заяаны хантай байж болдог гэдгсэн. Таны хувьд та заяаны хантайгаа учирсан байна уу? Ер нь хэлж болох уу, хаалцж болох уу? Ялаар ярин тэгээд бодвол учраал тэгэл төрсэн байгаа байхгүй тий. Тэрийг л гэж боддог шин. За. Өмнөх насны ер нь хэлхээс холбоос ер нь энэ наснд ер нь хэр одоо нөлөөлдөг гэж та боддог хүмүүс одоо энэ үдж байгаа хүмүүс мань бас л сүнсглийн бас сонирхолтой л болоо сонсож байгаа болов гэж бодож байна. Тэгэхээр хүн хоорондын таталцал тэр өмнөх насны амьдралтай холбоотой байдаг уу? Ер нь яг энэ ханийн байдал дээр үү? Ханийнч бай, анд нөхдийнч бай, өр хүүхдийнч бай. Ер нь бол харилцаа холбоотой байх магадлал өндөр шүү дээ. Яа тэр хүн өмнө насандаа яаж амьдарч, яаж хүнийг зовоож хандлагаж ийсэн. Эргээд энэ насандаа тэрийг өөрийн биеэр мэдэрч байгаа. Хэд дахин илүү туулна ер нь бол тэгж үзсэн тий. Тэгэхээр ер нь их нэлээд л тийм ухаарлын л үе шатууд явж. Бид нар ер нь дэлхий дээр төрөхдөө сүнснийхээ үүрэг хариуцлагыг эсвэл гэгэрлийг ухаарлыг олох гэж л дахин төрж байгаа ш. Тэгээд тэр ураг удам угсаагаараа өвгддөөгөө хамт бүгдээрээ дээшээ байх уу? Эсвэл ухаарахгүй явсаар байгаад өвгдийнхөө үлийг чийхгүй дээрэс нь өөрсдөө ч ухаарахгүй байжгаад ингээд хамтдаа унгаагаад ах уу гэдэг бас асуудал байхгүй юу? Тэр өвгдийн үлээ ийхгүй тийм байхгүй энэ бөө гэж бодлоо нөгөд гэж бодлоо гэдэг хүмүүст хандаад хэлэхэд Монгол хүн болгон тамхтай. Заавал бөө улаач биш юм аа гэхэд зөнгөний тамхтай, бодлын тамхтай, шидийн тамхтай тий
зүүдний зүүнтэй янз бүрийн хүчтэй байхгүй энэ хөлт толботой монголчууд маань бүх нуруудангууд ялгаагүй. Тэгэхээр тэр их сайхан хүчийг өгчхөөд байхад бид нар өнөөдөр тулга тойрсон асуудлаа шийдэж чадахгүй ингээд л байж ш. Тэгэхээр зориглол хийх хэрэгтэй. Ялангуяа өвдөө үлдээ хүмүүс байх юм бол тэр та туулах зовлон жаргал бүх юма туулаа үзчихлээ. Одоо өвдийнхөө үлийг хийж тэнгэр талан хальтлаа бид нар тэр үлийг хийх л үүрэгтэй байдаг. Хийхгүй бол дараа насандаа шилжчихсэн бич идэг шүү дээ. Өмнө насандаа тэнгэрийн үлээ дүүргээгүй, өвдийн үлээ дүүргээгүй. Энэ насандаа бүр илүү даалгавартайгаар өрөөд ирсэн. Ер нь хоригдно гэж байхгүй л байхгүй. Дараа насандаа дахиад тэгээд гараад ирж байна. Тэ хөвчлээ. Үр тэнгэрийн засал хийдэг хүний хувьд үр хүүхэд ер нь яаж ямар замлаар хүүхэд энэ бол заяад юм бол дээд одоо онгодууд маань гэх юм уу хилэлцээ тохиролцоод хизээ хаана гэдгийг тохирсон байдаг зүйл үү? Санамсаргүй зүйл гэж юу байдаг юм аа? Аавын талын, ээжийн талын тийм ээ үр тэнгэрийн өвгдүүд за 4 6 7 дугаар үеийн өвгдүүд хилцэж үрсэм сонгож имплхэд мэдлүүлж байгаа ер нь бол. Тэгэхдээ одоо хоорондоо ярилцаа. За манай талаас оюун ухааны нүгэ манахаас хүч чадлын нүгэ. За энэ үрд энэ 7 сүнсийг ийм авьяастай ийм өвгдөлтэйгээр энэ ургийг бий болгоё, энэ үрийг бий болгоё. Тэгтэл тэнд нь ямар нэг авьяасан дутаад байвал өөр хайр гариг дээрээс одон гариг дээрээс өөр галактикаас сүнсийг авчрах чадaltaй шүү дээ өвгдүүд. Тэгжээж энэ 7 сүнс хивлээд бүрэлдэж байна. Эцгийн цагаан тусал, эхийн улаан тусал, сүнсний алтан тусал 3 нэгдчихэж үр бүрэлдэж байгаа шүү дээ. Ер нь бол тийм үү. Тэгээд нөгөө 7 сүнс маань биедээ бүрэн бүтэн бийжиж 9 сарын хугацаанд гүйцэж ирүүл саруул хүүхдүүд маань мэдлээд байгаа. Тэ? За дунд нь тэр сүнс хүрд ямар нэг эхийн болоод ургийн тийм асуудалтай цочсон, айсан, эсвэл хэрүүлтэй маргаантай инээ тэрэ байх юм бол нөгөө хэвийн бас хүүхдүүд төрөөд байгаа байхгүй юу? Ухааны онцлолтой, янз бүрийн тагнаа, цорхоо, уруул сэтэрхий, хөлгаргүй, тэмээ эрэхтэн дутуу, эсвэл одоо нөгөө хүүгээ ороосон чи бүгд цаанаа учир шалтгаантай байдаг байхгүй юу? Тэгэхээр ангийн тэнгэрийн шийтгэлтэй байна, хормос тэнгэрийн шийтгэлтэй байна хүүхдүүд нь. Тэгэхээр үрсүүд нь тэгж төрж идэг. Ингээл маш олон шалтгаан тоожод ярил байна л да. Тэр ДЦП-тэй саажилттай энэ төр гэдэг хүүхдүүд чинь ихэвчлэн ангийн тэнгэрийн шитгэл байдаг. Өвгд эзүүд нан, үр төл эсвэл сонин содон нөгөө амтан агнчихсан хүмүүжчихсэн байхаар эргээд удам дээр нь тэр шитгэл буугаад ороод ирсэн байж байгаа жишээ тий. Ийм баггүй. Тэгвэл юусаа ямар нэгэн зүйл зүгээр нэг болчдоггүй л. Тийм. Бүх юм цаанаа л тэнгэрийн ертөнцтэй твдээ оршихуйда бүх юм холбоотой, харилцан хамааралтай. Тэгэхээр бид нар өнөөдрөөс эхлээл өөрсдөө үгэн бодож ярьдаг, тийм ээ? Бодлоо зөв боддог, үйлдэлээ зөв хийдэг, алхамаарч болсон өөрийгөө өөрчлөөд л байхад яг дараа төрөлдөө сайхан амьдрах зам маань тавигдана л гэж ойлго. Одоо ингээл манай монголчуудын статистикээр бас маш эмзэглэмээр тоонууд гарч ирж лээ л да. Одоо өр хөндлөлт бол маш их байна. Орон нутгаар бол асар их байна. За хэд 1000 хүн ногтхонд хэд байна гэд. Яг бид нар одоо энэ аргын ертөнцид их л энгийн төсөөлөл байна. Болохгүй бол одоо ахвалчин гэдэг ч юм уу маш харгислыг бол тэгтээ үзүүлж байна. Хүмүүс энийг подкастыг маш олон хүмүүс сонсоосоо л гэж хүсэж байна. Тэгэхээр таны хувьд одоо тэр үр хүүхдийг голох, үр хүүхд тэнгэрийн бэлэг батал үүсэх нь бидний амьдралд ирээдүйд юу хэрхэн яаж нөлөөлдөг вэ? За ер нь бол ихэвчлэн үр мэдлэхэд одоо эрэгтэй тэр ураг удам угсааны өндөр дээд өвгдээцүүд үлээ их гिचл үр болж ирж байгаа. Тэгэхээр тэр өндөр өвгдээцүүдийг хийх гэжсэн үеийн орон зай тэнд хийгдэхгүй үлдчихэж чинь гэсэн үг.
Тэгээд тэр сайхан өвөг дээдсүүдээ аав ээжигээ ч юм уу эргээд ингээд төрөх гэж яхад нь мэдлэг гэж яхад нь л бид нар ингээд огтлуулаад тэмдэглүүлээд авахулчихж яана л гэсэн үг шүү. Ер нь цаад утгаараа. Ер нь алтан амийг тасдж яана гэсэн үг тий. За тэгэхээр үр хүүхдтэй болж чадахгүй өчнөө сэтгэлийн зовлон шанал амссан хүмүүс байсаар байтал энэ талд өчнөө замбраагүй тэгэл ингээл хүүхд цуулаад юм уу эсвэл ахуулаад ингээл замбраагүй яваад идэг ийм асуудлууд ингээд гараад штэ. Тэр болгон чи ер нь хүний ухамсар бас хүний гэгэрл ер нь дор дороос ирж дор дороо ухаарах хэрэгтэй л болоод байгаа гэсэн үг тий. Тэгээд бодоод үзэхээр одоо энэ дээр аваад үзэх юм бол маш олон зүйлийг хэдэн талаас нь ярьж болж байгаа. Цусны тусгаар тогтнол нөгөө 5 тусгаар тогтнол чинь байжээж улс үндэстэн оршин тогтно. Тэгэхээр 5 тусгаар тогтнол буюу цусны тусгаар тогтнол уул ис буюу хүмүүн гэдэг нь шүү дээ тий. Нэг хүмүүнээс бүрдэж чинь бид нар нөгөө уулынхан гэж ярихаар дургуцаад идэж угтаан бол уул ис шүү дээ. Улсын бид нар нэг ис нь баггүй тий. Тэгэхээр цус ариун нандин байжээж тэр улс тогтно. Цусыг цэвэр ариун байлгахын тулд хамгийн эхлээд дотооддоо бол цус ойртол байхгүй байх хэрэгтэй байхгүй. Гэтэл хөдөө орон нутаг сум тийм ээ энэ газруудаар чинь хүн ам баг байна. Дээрэс нь нөгөө эргээд гараад ороод танилцаад ингээд дундаас нь шилээ сонгоод суух боломжгүй ийм цус ойртолтууд их болчиход байгаа байхгүй. Манайх шиг ингээд нэг хоттоо ингээд 60-70% нь хүн амынх нь шигээ суучдаг улс хизээж байхгүй. Энд бас янз бүрийн ингээд олон улсын харилцаа талаас нь тийм ээ аюулгүй байдал талаас нь яриул зөндөө зүйл яригдана л та. Тэгэхээр тэрийг түр орхиод зүгээр цус ойртолтын нэг жишээ гээд үзэхэд ингээд хөдөө орон нутгаар яваад үзэхэд маш их болцсон байна гэдэг байгаа. 9 үеэс дээш болж иж цус ойртолт биш болж ирдэг байхгүй. За тэгтэл дээрэс нь гаднаас хүмүүс оруулж ирээд зориудын Монгол хүүхнүүдэд суулгаад ингээд зориуд энэ хүүхд толбыг маань сарниулах гэсэн хүчийг нь сарниулах гэсэн бодлого бас сэмхий яваад ш. Ялангуяа хит дууж гэдэг юм уу тий. Тэгэхээр энэ болгонд бид нар өнөөдөр нэг хідэн төгрөг хараад яах биш. Улс үндэстнээ бодож байх хэрэгтэй. Тэрээс хувиа биш улсаа дэлхийгээ ингэж бодох цаг болцсон юм байна. Ер нь сүнсний сэрэл тэнд л явна ш. За 5 тусгаар тогтнолоос чинь орон зай хил хязгаарын тусгаар тогтнол гээл байж байна. Тэ нэг улс тусгаар тогтносон газар нутагтай байх хэрэгтэй. Зөвхөн тэр хурс шорооны тусгаар биш ш. Дээшээ агаар мандал окторгоо айсаа оршихууруугаа тэр чинь үргэлжлээд явчихж байгаа том орон зай байхгүй юу. За тэрийг алдвал мэдээж хэцүү. За дараа нь ахуйн тусгаар тогтнол буюу эдийн засгийн. Тэн дээр хүмүүс өөрсдөө юмаа хийж өмсдөг, өөрсдөө хоолоо хийж иддэг. Тийм байж иж яг өөр улсын хараат болохгүй, өөр улсын зарцгоол болохгүй амьдрах хэрэгтэй тий. Гэтэл манад эсэргээр хамаг сайхан ажиллах залуу хүч нь гадагшаа яваад ш. Дотроо бодлого нь байхгүй, дотроо тэр хүмүүсээ дэмжих юм нь байхгүй болохоор аргагүй ирхэн тэгж яваад байна. Тэгээд ахуйн тусгаар тогтнол алдагдчих гал энэ ахуйн тусгаар тогтнол дээр бас нэг юм авч хэлэх юм бол гадаадаас орж ирж байгаа худалдаа тийм үү? Худалдаа хүнс, бараа, бүтээгдэхүүн нэг улсаас 40%-аас дээш гараад ирэхээр тэр улсад аюул нь үргэлж гин гэж үздэг. Гэтэл манад ядтаас ихтэл 70% болсон явж байгаа. Ингээл ярих юм бол зөндөө зүйл ярьж байгаа. За дөрөвт нь тархины тусгаар тогтнол. Хэл, соёл, зан заншил бүх зүйлээ хамгаалж үлдэх ёстой тий. Нөгөө монгол бичиг, нөгөө монгол хэл энэ бүх зүйлийг ингээд яриул төшөө зөндөө зүйл ярихаар биш тий. Тэгэхээр монгол бичиг маань гэхэд л нэг цэгэн, нэг татлага, нэг титмэн, нэг нуруу бүгд л амьтай байхгүй, бүгд л хүчтэй. Монгол үг ч гэсэн амьтай, хүчтэй. Монгол үгийнхаа хүчээр бид нар өөрсдийгөө идгэж болж гин, хүнийг домонж, ангааж болж гин тий. Маш их тийм хүчүүд байгаа байхгүй тэнд. Энэ засал, энэ хийгдээд байгаа бүх зүйл чинь дандаа л энэ өвгдийн хүчээр энэ өвгдийн хийцэн байгаа тэр үгийн амьны хүчээр дээрэс нь тэр бүх амьтай зүйлийн амьных нь хүчээр хийгдээд байгаа шүү дээ. Тэр цаана дандаа эрчим энерги маш хүчтэй тийм юмнууд явагдаад байгаа байхгүй. Тэр нэгээр л бид нар
тэр хүний эрчмийн засч гэсэн үг. За хамгийн сүүл засгийн тусгаар тогтнол буюу те төр хууль цаазны тусгаар тогтнол. Нөгөө хуулиар дээр дооргүй бүгд биелүүлдэг байжиж тэр улсад жинхэнэ хууль цааз хэрэгжин дүрм журм хэрэгжин манад энэ нь алдагдчихад ш бас тий. Гээд ингээд нөгөө 5 тусгаар тогтнолж алдагдчих гад тэр дундаасаа цусны тусгаар тогтнол нь алдагдчих гад ингээд ах. Сая та хөх толбны тухай хэлсэн дээ. Энэ дээр яагаад хөх толбыг одоо эрэгтэй ч юм уу эмэгтэй ч юм уу аль нь ингэж тээж авч явдаг юм бол хөх толб сарнилаа гэхэд биднэрт ямар нэгэн өвчлөлт гарах уу? Чим бүр дээд зэргийн хүчтэй хамгийн хүчтэй гээ тий. За тэгвэл хөх толбтой хөх нуруутангууд бүр ханийн тэнгэрийн өвгдүүд маань гадаад хүнтэй ханилахыг зөвшөөрдөг. Зөвшөөрөхдөө хөх нуруутангуудтай ханилахыг зөвшөөрдөг. Тэгэхээр тэр хөх нуруутан гэдэг агаад чинь нөгөө бидний эцэг их угсаа гарвал нэгтэй агуу их хаадууд байж гэн тий. Уг язгуур гарал усаа нэгтэй тийм. Одоо бидний тэр уг угсаа гарвал нэгтэй хөх нуруутангууд маань энэ дэлхий дээр хаасайгүй байгаа л да. Нөгөө Белорус, Унгар, тийм ээ Чех, Урмын, Туркууд, Инданчууд. За нөгөө хүлээгүй хааны удмынхан маань арабаар байж гэн. Доглон төмөр хааны удмынхан Үзбекистан, Тажикстан, энтгэг. За хувлаа хааны удмынхан Солонгос гэдэг юм уу. Ингээд Тува, Якутад ой иргэдийн удам, буган соёлынхан гэдэг ингээл ярил маш олон тийм хөх нуруутан эцэг угсаа гарвал нэгтэнгүүд маань байж. Бид нартайгаа хоорондоо ханилуул нөгөө хөх толбныхоо генийг авч үлдэх гээд байгаа байхгүй. Дундаас нь хүчтэй шинэ генүүд бий болгоно. Тэгээ энэ хөх толбны энэ тэнгэр язгууртай холбогдож чаддаг, өвөг дээдстэйгээ холбогдож чаддаг, өөрсдийнхөө сүнсийг хүчүүлж чаддаг энэ гайхалтай хүч маань мянган жил болсон ч байж чадах юм хүчтэй ген байхгүй. Тэгэхээр зүгээр сарин гэдэг дээр бол айх юм байхгүй л дээ. Ер нь сарин гэж байх. Зөв эрэгтэй ч эмэгтэй ч маш хүчтэй ер нь бол толтой л төрсөн бол. Тэгэхээр бид нар ийм хүчтэй хувь заяа төрчөөд энэ их дэлхийн амийг хамгаалах, амны оршихуйг хамгаалах, алтан гурвалжингийн гэрээнд нэгдэж чадсан ийм хүчтэй байж өнөөдөр хитрхи сул дорой, хитрхи замбрааг байна, хитрхи нэг одоо ойрын хараатай байна. Хоолын хурц хараа алга байна, алсын хараа алга байна тий. Эвдлэж нэгдэж чадахгүй байна. За эвлж нэгдэж чадахгүй байгаа дээр ярих юм бол андын тэнгэрийн өвгдүүд одоо андын тэнгэрийн үүлэнд маань одоо янз бүрийн чатах энэ төр их байгаа л да. Жишээлх юм бол яагаад өвгдүүд маань хүчтэй дэлхийн талыг эзлээд исэн. Андын тамга тавьдаг байсан баг. Нөгөө хүчтэй жанжид ноёдууд өвгдүүд маань тэгээд тэр нэг том өвөл хэргийн төлөө бүгдээрээ нэг сүлдний дор нэгдээд тэрнийхээ төлөө нэгдэж чаддаг, шудраг байж чаддаг, амлсандаа хүрч чаддаг тэр хүчээрээ л дэлхийн талыг эзэлж явдаг гэсэн. Хитгэн хүн тэр хідэн сая хідэн тэрбум хүнтэй нутаг орныг эзлээд чадаад яваад исэн биш тий. Тэгэхээр тэнд агуу хүчүүд оршоод байгаа. Тэр хүчүүдийг сарниулахын тулд л гаднаас жатах, хараал, доом шившлэг янз бүрийн юм хийгдээд. Тэгэхээр тэр болгоныг дарахын тулд өвгд эдстэй тамхтай, улаачийн тамхтай, бөөгийн тарихны тамхтай энэ хүн болгон тэр тамганаасаа ичиж зүхтаах биш. Харин сэрж хүч авах хэрэгтэй. Өвгдөө буулгаж хүч авах хэрэгтэй. Тэгжиж хүчтэй өвгдүүд маань нэгдэж ээж тэр том үйлүүдийг хийх гэж хүлээгээд байгаа байхгүй. Тэгсэн чи энд нэг өрн би лав хизээрч чадахгүй, хуйг өмсч чадахгүй, би тийм буу болж чадахгүй, юу ирээд байгаа гэд ингээд нөгөө буруу юмыг ойлгоод ингэ яваад шүү дээ. Зөв талаасаа бол энэ ухаан чинь маш тэнгэр ухаан. Тэгээ байгалаа хайрлах ухаан. Энэ сүнсний ертөнц, тэнгэрийн ертөнц энэ бүхнийг мэдэж таних тэр үйл чамдах гэх юм бол цаан зүгээр нэр үнэхэрийн агуу орон зай байна. Маш том тод зам тэнд байна. Тэрүүгээр л хүн болгон орж алхах хэрэгтэй одоо. Тэгэхгүй зөвхөн өөрийнхөө хувийг бодсон, өөрийнхөө нэр нүрийг бодсон ичсэн сэтгэлгээгээр хандаад байгаа. Энд л алдаа байна. Хөх толбны хүчийг сэрэхийн тулд ер нь яах ёстой юм бол Одоо тэгэл үнэхээр өвгдтэйгөө
тамхтайгаа тийм ээ сахиустай янз бүрээр хэлээд нь штэ тий угтай ач гэдэг юм уу. Энэ болгоныга үнэхээр та мэдээ сонсоод ингээд дотроос чи ямар нэг зүйл огшоол омогшоол байгаа бол тэрнийхээ төлөө хүчтэй явах хэрэгтэй, тэмцэх хэрэгтэй. Зүрх сэтгэлээ сандах хэрэгтэй тий. Тэгэхгүй болохоор ингээл за нэг бол өөртөө итгэхгүй. Би чадахгүй бах гэд ингээд нурж унаад идэг. Нэг болохоор хүмүүс намайг харчвал одоо юу гэх юм гээд бусдын бодлоос ичээд яваад идэг тий. Ийм би. Тэгтэл удам угсаагаа бодох хэрэгтэй шүү дээ. Удам угсааны чи өндөр хүүхдүүд өөр дээр чи итгэл үлгээлгээд хэдэн зуун жил тэнд бэлдэж тамглаа буулгаад ирсэн байгаа дээ. Ядаж удмаа бод. Дээрээс нь улс орноо бод. Ядаж тэгээд цаашлаад бүр дэлхийн үйл одоо манай хийж байгаа өргүүдийн энэ багш нарын маань баясгалан багшийн маань энэ хүүхдтэй тасаж явж буулгаж байгаа эрдэм мэдлгүүд үнэхэрийн том орон зай руу явчихсан хүмүүсээ тэр окторгын мэдлэгийг бид нэр сурж ийн мэдж ийн юун тэр бөөнөр эрдэм сурахгүй ах хэвээр гэд орилоод байх харин сурыг гэд орилоод ороод ирэх хэрэгтэй. Энэ зөвхөн алтан олом сургалтыг үзэхэд л тийм ээ өргөл мөргөлөө өргөж чадахгүй тахилаа тахиж чадахгүй буруу явж байгаа 5 хоногийн сургалтанд суугаад хүмүүс мэдээд ш. Зүгээр наацхийн жишээ эрхэллээ. Тэгээ би ингээ ярахаараа нөгөө судар ном сургалтаа ярих гэхээр ингээд баг бизнесийн болох гэдэг юм шиг болчиход багш нь ингээд орхисон дээр баха. Тий. Зөв тэглэх яхаа. Тэгээ хүмүүс маань зөв явъя гэвэл судар номоо уншаад сургалтанд суугаад нүдэ нээгээ чихээ онгоолох хэрэгтэй л гэж бодлоо. Тий шүү дээ. Ямар одоо хүн юм сур гэж хэлэх юм бэ тий. Сайн хүн л зөв хүн л одоо юм сур юм уншил гэж хэлнэ үстэй. Яаж ч утсан тий. Тэглэгээ хов за. Тэгээ ямар ч зүйлийг нөгөө туршлага байхгүй, мэдлэг байхгүй байжж тэрийг давж туулна гэдэг бол бодлоо байхгүй. Одоо жишээлбэл би өөрийн амьдралаараа өөрийнхөө 20 30 жил үлдэж харж туулсан юм а би нэг судар уншаад нэг өдрөө дотор мэдээгүй л мэдэн шүү дээ. Тэ? Тэгэхээр эн чинь асар их цаг хугацааг товчилчихсан асар их үнэтэй цэнтэй зүйлүүд байгаа даа. Ялангуяа судрууд, сургалтууд. Тэгээд хэрэг хүн би одоо ямар тамгатай болоо, би ямар үйлдэл болоо гэж бодоод байгаад ядаж онцлогоонд ороод өөрийгөө мэдчих хэрэгтэй. Тэ? За танд хүмүүст маань гэдэг юм уу тийм сануулмаар хэлмээр тийм зүйл байна уу? Одоо яг багш нөгөө нэг яг өөрийнхөө илүү хийгээд байгаа ч гэдэм өөрөө хийгээд байгаа юм тал дээр л яриад байна. Тэрнээс манай өргөөл маш олон асар олон өргөн хүрээнд хэм хийгдэж байгаа тийм. Тэгэхээр онцлогоог аваад үзэхэд хүмүүс онцлуулаасай л гэж бодоод байгаа. Яагаад тэгэхээр энэ дээр таны өөрийн чинь сүнсний, хүрдний, далд ухамсарын мэдээллүүд гарч ирээд байгаа шүү. Гэмтцсэн юм уу, хар болцсон юм уу, нам нуулцсан юм уу, эсвэл уур бухимдал, уцаар ихтэй, стресс ихтэй, ямар нэгэн гомдол, зөвхөр шанал яваад байгаа юм уу, хэдэн 10 жил тээжгсэн зүйл яваад байгаа юм. Тэр болгоны чи өөрийн чи сүнс хүртэй холбогдвол мэдчихэж байгаа байхгүй юу? Тэр мэдээллээр нь онцлоод өгч байгаа. Гадны янз бүрийн биетүүд, саарл биетүүд холбогчоод уурыг чи үргээд айшиг чи хөдөлгөөд ингээд агсан тавиулаад огцом юм айш чи хувирчаад байгаа юм уу? Тэгэхээр айштай байхаар эргэн тойрны амьдрал бас хэцүү шүү дээ, тий? Гэх мэтэр тэгэнгүүт дараад нь яаж байгаа. Тэнгэрийн онцлогоогоор нөгөө тэнгэрийн тамгатай, тэмдэгтэй, шахаатай, бариатай юм уу, гисгэ шийтгэлтэй ч юм уу, аавын тал, ээжийн тал нь ямар байгаад байгаа. Өөрийн чи өмнөх нас ямар байсан, үеийн өр нь ямар байсан, энэ нас ямар яваад байгаа. Энэ болгоныхоо учир шалтгааныг мэдээгээд ядаж нэг удаа онцлогоонд орж үзэх хэрэгтэй. За тэгтэл онцлуулсан хүмүүс маань тэндээс маш их зүйлийг ухаарад ойлгоод бүр цаашаа яваад ингээд сүнснийхаа хэмжээнд өргөжөөд өсөөд ивжээд яваад байгаа зөндөөл хүн байна. Тийм байгаасаа сүнсийн сэрээсээ ухаараасаа сэхээрээсээ гэгээрээсээ л гэж бодож байна хүмүүс. За үлэмжигч та анх одоо бөө тэнгэр үзэлтэй энэ анх яаж учирсан бэ? Тэгээд энэ улаач болъё, бөө болъё гэдэг замналыг ер нь хэрхэн яаж сонгосон бэ? За тэр талаар яриаг гэвэл чинь нэлээ урт түүх ярих болчих болоо л гэж бодоод байна. За тэгвэл ерөнхийдөө би анх 20 оны орчинд нөгөө ковид гараад нэг гэр орондоо бүгдээрээ суудсан үр хөвгтэй хараал хичээл номын хийлгэл ингээл ажил төрөл явжлахгүй байлаа шүү дээ. Тэр үед
нөгөө бас цагийг ашиглаад, цахимыг ашиглаад онлайнаар Тэнгэрийн домч гэд сургалтууд байсан. Тэр зөнгийн ховс, өөрийн ховс гэд манай энэ хөх төрөм сургалтын төв янз бүрийн сургалтууд эхэлсэн байсан. За тэндээс харж байгаад би ер нь бол мэдээж хэрэг анхан шатны хичээл өөрийн хавсал байх тийм ээ. Өөрөө тэр нөгөө юунуудын хөтөлбөрүүдийг харсан л да. Тэгээд анх тэр өөрийн ховс гэдэг цахим сургалтанд 14 хоног суужсэн. Баясгалан багш, аюуш багшийн өдөрдөн явуулж исэн сургалтууд. Тэгээд 14 хоног тэрэнд суугаад маш сонирхолтой нэрээ сүнсний ертөнцийн байдгийн байна. Ховс мөн чанар тийм ээ, зүүн совь мэдрэмж ийм байдгийн байна. Маш их зүйлийг тэндээс нэлээд сурж авсан. Тэнгэрийн ухаан талаас өмнө нь болохоор их чинь яаж исэн гэхээр өөрөө 20 гаруй жил одоо нөгөө хэвлэлийн албанд ажиллаад хэвлэл хийгээд ном сэтгүүл редакторлдаг юм байсан байхгүй юу? Миний яг үндсэн мэрэгжил болохоор банкны санхүүч, эдийн засагч мэрэгжилтэй мөртлөө тэрүүгээр ажиллаагүй сонирхолтой. Тэгээд дандаа ингээд ном хэвлэл хийдэг, сайхан эерэг аз жаргал тийм ээ. Хүнд хамгийн сайхан инээд хөөр баяр баясгалыг бэлгэлж чадах тийм номнуудыг дандаа уншиж, редакторлж, хэвлээд аль болох чанартай хэвлж бусдад түгэй гэдэг тийм бодолтойгоор хэвлдэг байсан. Тэгээд хэвлэлийн одоо нөгөө ном зохиогч нар маань ч гэсэн манад их ханддаг. Тэгээ янз бүрийн шашин, буддийн шашин, Иесус шашин, төрөл бүрийн шашны номуудыг ч тэр дундаас сонгож хэвлэж ирсэн байхгүй. Тэгж яах явцдаа ерөнхийдөө хүн яавал эерэг байх вэ, яавал ажралтай байх вэ, яавал нөгөө гуниг гутрал, стресс, бухимдалгүй байх вэ гэдэг маш олон зүйлийг тэр номнуудаас сурж байгаа. Тэндээсээ гадна эргээд нөгөө өөрийгөө тайвшруулж чадах, бясалгал тийм ээ гэдэг зүйлийг бас хийж үзчихсэн. Нилээд олон жил хийж тэр бясалгалынхаа талаар, тэр сайхан гэгээлэг ном судрынхаа талаар бусдад бас зааж сургалт явуулдаг, таниулдаг ийм чиглэлээр явж исэн байхгүй. Тэгжээтэл нөгөө 20 он болоод ковид боллоо. Ингээд хайрын цаг хугацаа гэр оронд өнгөрөөд тэгэхээр бид нар бас нэг цагийг ашиглах хэрэгтэй байгаад байна тийм ээ. Тэр хооронд энэ хөх төрөм сургалтын төвийнхаа талаар сонсоод баясгалан багшийнхаа ярьж байгааг цахимаар сонсоод бүр их гайхаж исэн. Одоо миний нөгөө үзэж харж сонсож уншиж исэн номноос өөр Тэнгэрийн ухаан энэ хөх өвгдийн мань агуу эрдэм ухаан гэдэг бол бас өөр байгаад байна. Тэгэхээр тэр зүг рүү сонирхоод тэр өөрийн хов сургалтанд 14 хоног суусан. Гэтэл үнэхээр өөр ертөнц рүү яваад орчих шиг, өөр ертөнцийн мэдлэг рүү яваад орчих шиг гайхалтай тийм зүйлүүдийг судлаад эхэлсэн. Тэгвэл тэрнээсээ өмнө маш олон удаа хүмүүст одоо нөгөө аавра үздэг хүн байна, бөө хүмүүс байна, зурхаач хүмүүс байна. Хаяа бас тийм хүмүүст хандахаар намайг одоо өвгдийн угтай юм байна, сайхуустай юм байна, өвгд онгодуудтай байна гэж шилдэг байсан. Тэгэхээр би өөр болохоор хүлээн зөвшөөрдгүү. Яагаад хүлээн зөвшөөрөхгүй байхаа ойлгохгүйс учраас. Юу ч ойлгохгүй. Би тэгэж чадахгүй, би тэгэж хийцгээрсэн бөө болж чадахгүй гэдэргээд шууд тийм эсэргүүцсэн бодлоор боддог байлаа л да. Одоо яг хүмүүс тийм байдаг. Ер нь хараад хахад эхлээд сонсож байгаа хүмүүс яг шоконд орж тэгэж боддог байхгүй. Тэгэж хэлдэг. Яг тийм байсан. Тэгээд өөрийн авсад суугаад 14 дахь хоног дээр нь баясгалан багш маань өөрөө яг тэр цахимаар бүх хүмүүсийг танддаг байхгүй юу? За ямар өвгөдтэй юм байна, онгод тэнгэр байна уу, тамаг байна уу, тийм ээ? Өвгөдлүүдийн яг үздэг, танддаг байсан. Тэгээд тэрийг нь үзээд байж идэл нөгөө бид нарыг тэр сургалтанд нэг 10-аад хүн байсан. Бүгдийг нь оншилсан байхгүй нэг өдөр. Тэгээ намайг оншлоод ингээд ээжсэн чинь багш ингэсэн. За өөрөө одоо тийм өвгөдтэй юм байна, тийм үйлтэй юм байна гэд баахан юм хэллээ. Тэгсэн чинь би бүр гайхаад тэгжсэн харин тийм ээ огшоо намайг ингээд онгодтой гэдэг угтай өвгдтэй л гэдэг ингээд хэлчихгүй юу. Тэгсэн чинь баясгалан багш маань угаасаа юм шолоохон шудраг хүндэлтэй. Тэгээд юу гэдэг байгаа юм бэ? Та нар одоо бөө гэдгийг муу гэж бодоод байгаа мó? Гөө ерөөсөө
одоо тэгжил хилдгийг ингээл нэг байж гин чи аав талаасаа ээж талаасаа ийм сайхан онгод тэнгэрүүдийн тамгатай ээжэж яагаад ингээд бөө болохгүй гэд та нар ингээд идэх ингээд шууд тийм зэм маягаар хэлж ирсэн. Тэгээд гинт тэр үед л яг толгоор юм орчих шиг л болсон аахгүй юу? Нэрээ тийм штэ. Яагаад ингээд өөрсдийнхөө аавын талын ээжийн талын ураг удам өгсөн энэ сайхан өвгдийн эцүүдийн нэг бид нэр ингээд хүлээж авахгүй яваад идэх юм болов. Тэгээд тэндээс л би ер нь энэ баясгалан багшийн шав болъё. Энэ тэнгэрийн ухаанд энэ өвгдийн эцүүдээ залаад нураг удам өгсөн хагаа засах хэрэгтэй юм байна. Цаашаа улс Монгол тийм ээ. Тэгээд энэ дэлхийн ертөнц хүн төрөлхтний төлөө бүр илүү том зүйлийг хийх хэрэгтэй байна гэдэг нэг тийм том зорилготой болсон гэж ойлгож байна. Тэгээд тэндээс одоо өвгдөө залъя да гэдэг бодол төрсөн. Тэрний дараа тэр чинь одоо нэг 5 сард байсан. 21 гэсэн. Тэгтэл би 8 сард өөрөө зориод бүр явж байгаад баясгалан багшийн тэр төвийг нь олж очиод онцлуулсан чинь бас баахан юм гээ гарцсан байхгүй. Тэгээд ингээд өвгөдтэй байна, ийм байна, тийм байна гэл ингээд яриад багш маань хэлж өгсөн. Тэгэхээр нь би яана багшаа би тэгээд чадах болов гэж чинь үгүй чадлаггүй дээ чадна гэл та нарыг тамгалж байгаа штэ гэл хэлсэн. Дараад нь чи ерөөсө шахаа бариад маш их удцсан байна штэ. Энэ ийм үйлийг хийх хэрэгтэй. Би нөгөө үйлүүдийн бас хэлмээргүй байна л да тий хэлж болох уу мэдэхгүй юм тий. Тэгэхээр тэр нөгөө том өвгдийн маань тэнгэрийн өвгдийн маань үйлүүд. Тэгээ нэлээд том үйлийг хийх хэрэгтэй байна гэд хэлсэн. Тэгэхээр нь багшаа би тэрий ч одоо яаж хийх юм болоо мэдэхгүй байна гэсэн чи тэгвэл тэр маань нөгөө озоны давхаргатай холбоотой үйл байсан да. Тэгээд озоны давхарга хизэнээс эхэл цоорсныг мэдхүү гэдгсэн. Нөгөө би шахааныхаа жилийг асуухгүй хэдэн жил шахуулчихсан юм болов. Тэгээл ингээл бодоод исэн чинь нөгөөх нь баг 20-30 жилийн өмнөөс эхэлсэн тийм үйл яваад байна л да. Тэгэхээр би нэг өсөндө 20-30 жил шахаанд явцсан байсан билээ л дээ. Тэгээд тэр үедээ мэдсэн. Тэгээд өөрийнхөө туулж өнгөрүүлсэн тэр 20-30 жилийн амьдралыг хөөгөөд бодоод үзэхээр маш их тийм одоо би нэг 30 нас хүртлээ 40 нас хүртлээ бол эмэгтэй хүний одоо туулж баршгүй маш их зовлонгуудыг туулсан байдаг байхгүй. Ер нь бол тэгээд тэндээсээ дөвгөнж бодоод үзэхэд нэлээд хүчтэй шахаатай явсан юм байна л гэж ойлгосон. Одоо нэг хүмүүс бас л улаачийн ч онготын ч тэнгэртэй дэвхтэй угтай байгаагүй бай. Ер нь шахаанд маш их ингэ явж идэг юм шиг санагдаад байгаа байхгүй юу. Тэгэхээр шахаатай эсэх хүн яаж ер нь тандаж одоо гарах үр дагавраас яаж өршлөн сэргийлвэл зүгээр гэж юу таагддаг вэ? За би яг өөр дээрээ бодоод үзэхээр ингээд нөгөө шахаатай яваад байгаа хүн мэддэггүй юм бил. Мэдхгүй янз бүрийн зовлон бэрхшээл тохиолдоод байна, тийм ээ? Гай зовлон тохиолдоод байна гээл тэрийг тисэж гараал, давж гараал яваад идэв. Гэтэл зовлондоо баг дасцсан ч маягийн юм шиг. Тэгвэл бас сүүлд нь ингээд бодоод үзэхээр одоо хийж байгаа өвгдийн маань үйлүүд маш олон өвгдийн маш олон төрлийн үйлүүд хийгдэж байгаа. Тэгэхээр тэр үйл болгоныг дээрэс нь би нөгөө тэнгэрийн заслууд хийж байгаа байхгүй. Тэгэхээр тэр тэнгэрийн заслуудыг ингээд бодоод үзэхээр өвгөд маань намайг тэрийг хийж чадах хэмжээнд бэлдэж исэн байна. Үзэж туулах юмыг туулуулад тийм ээ тэр одоо өөрийн биеэр одоо ийм байвал яах вэ? Тийм байвал яах вэ? Бүх зовлон мэдрээд туулчаар эргээд нөгөө хүмүүс дээр засал хийхээр нөгөө тэмдэгч засаж чадах ийм хэмжээнд бэлддэг юм байна гэдгийг бол одоо ойлгоцсон байгаа л да. Тэгэхээр шахаа бас нэг талаасаа туултаараа давж гарах бас нэг талаараа боломж гэх юм уу тийм хичээл туршлага байдаг байна гэсэн. Шахаа гэдгийг бас хүмүүс маань бас буруу ойлгоод идэг. Шахаа гэдгийг ер нь бол нөгөө нэг янз бүрийн ойр дотны хүмүүсийн нөхөж өргөдүүлээд ч юм уу гай зовлон тохиолдуулаад бүр ингээд илгэрээ мөлхөөд газар мөлхөөд ингэхийг шахаа гэж ойлгоод байна шүү дээ тийм ээ. Гэтэл яг нэг талдаа цөөн хэдэн хувь дээр тийм байж болно. Ихэвчлэн шахаанууд ямар хэмжээгээр явагддаг вэ гэхээр ер нь тэр гай зовлон одоо энэ 24 онд болох гэж юм гэд бодъё тий. Тэгтэл би өвгдүүдээ 20 онд ингээд залаад буулгаад одоо өвгдөө залцсан байсан бол тэр 24 онд болох гэж байгаа тэр том гай зовлон
өвгдүүд маань хааж, өвгдүүд маань чадах байхгүй юу? Аварч чадах байхгүй тий. Гэтэл би тэрийг мэдэхгүй 20 онд би чадахгүй гэж явсараад 24 он болоод тэр том гай зовлондоо унчаад дараад нь 25 онд гинт ийм хэцүү юм биш үү гэж ойлгоод өвгдөө залаад нь штэ тий. Тэгэхээр залхаас өмнө болохоор өвгдүүд над яаж туслах юм бэ? Тусалж чадахгүй байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө гай зовлонгоо мэдэхгүй явсаар байгаад тэр гай зовлонд ороод унаад гарч ирэхийг л юу н шахаа гэд. Би бол тэгж ойлгоод байгаа байхгүй. Тэгэхээр тэрнээс өмнө мэдсэн байсан бол өвгдүүд маань туслана. Өвгдүүд маань шид эрдмээр хаагаад хаацалаад даваад гарчих. Ийм учиртай л байна. Бас нэг талтай тийм ээ. Шахаа бол ер нь олон талтай л гэдээ ойлгож байна. Тийм ээ. Одоо ингээд хөвтөрмөсийн өргөн дээр таавал бас айгу онцлогоо хийдэг том хүмүүсийн нэг гэж хардаг штеп. Тэнгүүд багш маань л ач. Багш маань л ер нь нэлээд маш олон зүйлийг зааж сургаж зөвлөж байгаа. Тэгээд өвгдүүдийн маань л ач бас тийм ээ. Би бас яг анх танаар уншлуулж ирсэн. Тэгээд гайхчихлээс л дээ. Ерөөсөө яг үнэндээ хэлэхэд амьдралдаа бөө гэдэг хүнтэй уулзаж үзээгүй, бөөлгөө гэдэг зүйлийг харж байгаагүй, бөөлөө харж байгаагүй тийм. Тэг ингээд өмнө чинь аавраа уншлагыг аппаратаар л ингээл хардаг байсан, уншлуулдаг байсан бол таавал ингээл шууд гараараа ингээл сүнсний мэдээллийг ингээд татаж хэлдэг штэ тий. Ер нь бол нөгөө манад хийгдэж байгаа уншлагаа маань хүнийх нь өөрийнх нь сүнснүүдтэй, хүрднүүдтэй тийм ээ. Тэгээд өвгөд дээдсүүдтэй нь холбогдож байгаад зөвшөөрөл авч байгаад мэдээлэл татаж за тэгээд яг тухайн хүрдэн дээр сүнсэн дээр юм уу тухайн тэр далд ухамсар дээр байгаа хамгийн гоц содон хэлж энэ хүнд хэлж ойлгуулах ёстой тэр чухал мэдээллүүдийг нь хамгийн түрүүнд татаж оруулаад байгаа. Тэрнээс биш одоо нэг хүн дээр 10 мэдээлэл татаад 10 юм ин хэлээд өглөөхэд цаана бас 50 60 өөр юм үлдэн шүү дээ тийм ээ. Тэр жижиг сажиг аар шар зүйлүүдийг хэлэхгүйгээр хамгийн том чухал зүйлүүдийг нь татаж гаргаад хэлээд энэ хүнд энийг хэлчихвэл ухаарах юм байна тийм ээ. Гол нь тийм зүйлүүдийг татдаг байх гэж боддог. Өвгд эзүүдийн хүчээр татж авч байгаа л гэсэн. Таны би одоо энэ энийг одоо чадвар гэх бах тий. Өвгдтэйгээ холбогдож чадж байгаа холбоос тэр холбоос мэдэрч байгаа мэдрэмж тайлж уншиж байгаа уншилтал гэж ойлгож байна. Зүн сайн байна гэсэн үг үү? Тийм зүн сайн мэдрэмж одоо хүний мэлми зүн тийм ээ совин бүгд өөр өөр л дөө. Энийг болохоор нөгөө зөнгийн сургалтын дээр мань заадаг. Жишээлх юм бол энийг бол ер нь мэлмитэй холбож болох байх. Хүний бие дээр маш олон мэлми байдаг байхгүй. Хүмүүс мэлми гэд хэлэнгүүт нөгөө энэ хоёр хөмсгний голд байдаг бэлгийн мэлмиг л боддог юм тий. Гэтэл биш. Оюуны мэлми байна, бодлын мэлми байна, зүүдний мэлми байна. Энэ биеэрээ мэдэрч байгаа мэдрэмжээрээ мэдэрч байгаа мэлминүүд байна тийм ээ. Маш олон бие дээр гэхтэл маш олон мэлми байж идэг байхгүй. Тэгээд тэр болгоноороо мэдрээд одоо миний хувьд бол оюуны бодлын талын хүч тамгатай гэх юм уу. Тэгээд тэр мэдрэмжүүд илүү. Бодлын мэлмитэй байна гэхээр та бодол уншдаг гэсэн үг аа. Оюуны мэлмитэй, бодлын мэлмитэй хүмүүс маань одоо нөгөө мэдэрсэн мэдрэмжээ хүлээж аваад тэр хүлээж авж байгаа процесс нь явсаар байгаа тархинд боловсрогдно. Нөгөө 108 тархитай шүү дээ хүн чинь тийм ээ. 108 тархины аль тархин дээр тэр мэдээлэл яаж боловсрогдож байна. Тэгээд тэр нь ингээд буугаад зураглагдаад ингээд дүрслэгдээд ирэхээр тэрийг нь мэдэрч хэлж байгааг л хэлээд байгаа юм. Тэрнээс биш яг кино үзэж байгаа юм шиг, видео үзэж байгаа юм шиг шууд тэгж харахгүй. Тийм өнгөт мэлмитэй хүн бол байдаг, маш цөөхөн байдаг. Хар цагаан мэлмитэй хүмүүс байдаг. Тэд нар бол одоо яг л нөгөө хар цагаан кино үзэж байгаа юм шиг ингээд хэлнэ гэсэн үг байна шүү тий. Тэгэхээр хамгийн чадaltaй мэлминүүд болохоор лазер мэлми, туяан мэлми гэж яваадаг шүү дээ. Тэд нар яана гэсэн үг. Эд нар чинь бол ингээл ерөөсөө нэвчүүт. Шууд хараад тийм шүү дээ. Тийм. За хүн тэгвэл хайрын харцаар бие энийг харахад харц өөрөөдөг тийм ээ. Тэр хайрын харц чинь гэлбан харц шүү дээ. Гэлбан гарах бие энийг харж байгаа. Зөө. Гэлбан сүүг харц марц гэдэг тийс. Тэгэхээр гих мэтэр одоо хүний харц мэлми
энэ мэдрэмж бүх юмнууд юм өөр байдаг л да. Таавал тэгвэл хүмүүсийг хараад за энэ ийм одоо гэл ба ийм туян харттай байна гэл анзарч мэдэрдэггүй. За яг нөгөө яг зөвшөөрөл аваад тэр хүний овог нэрийг асууж штэ тийм ээ. Тэгээд өвгдөөс нь зөвшөөрөл аваад сүнстэй нь хүрдтэй нь холбогдоод ингээд оншилж явах зууртай болвол оншилж болно. А тэрнээс ингээд зүгээр явж явахдаа шууд ингээд хүнтэй холбогдоод тэр хүний чимийг мэдрэл энэ хүний чимийг мэдрэл ингэж явах нь угаасаа болохгүй. Хариутай баггүй. Гэтэ таавал чадна штэ. Тэгээ яг өөрөө оролдоод за энэ хүн юу бодоод байна яа гэдэг ингээд мэдрийг ил мэдэр. Тэгээ маш их ёс зүй цаана тийм. Ёс зүйтэй байх хэрэгтэй тийм. Яа тэгэхээр тэр өвгдөөс нь тэр хүний сүнснээс нь хүрднээс нь зөвшөөрөл авч байж нэвтрэнэ л гэсэн үг ш. Маш сонирхолтой юм аа. Тийм. Өстой сонирхолтой. Тэгвэл маш олон л мэлмий. Таныг та одоо энэ юу хэмдэ сүнсний онцлогоо хийдэг. Миний хувьд л ингээ бүр анх таныг хараад ер нь айгүйх гайширсан л дээ. Ийм хүн байд юм уу? Ингээл одоо гэхдээ болон багшийн хайжууд юу ч биш. Багш нар нь бол бүр агаахгүй. Тэгээ бас таас нэг өөр тийм солонгон өнгийн бас нэг өнгө байгаад байгаа байхгүй. Тэгэхээр вау л гэж бодож илсэн л та. Энэ чадварыг та яаж ингэж хөгжүүлсэн бэ? Мэдээж би одоо өвгдөө залаад 3 дахь жилдээ болж байгаа. Ер нь бол тэгээд нэлээд олон жилийн хүч хөдөлмөр тий. Тэгээд дээрэс нь сүүлд бодоод байхад би бяцлаглыг хаяа нөгөө хийдэг байсан. Тэр маань бас зүгээр биш байсан байлээ л дээ. Бас л нөгөө энэ мэдрэмж, мэлмий, зүүн савингуудаа хөгжүүлж л байсан байгаа. Тэрүүгээр бас энэ тентхийн одоо мэдээллүүдийг тийм ээ өгд эзүүдтэйгээ холбогддог, дээд биестэйгээ сүнснүүдтэйгээ холбогддог байсан байлээ. Гэрлээр, цацрагаар, туяагаар янз бүрийн байдлаар мэдэрч хүлээж авдаг байсан. Тэгээд тэр мэдрэмж маань өвгдөөн залсны дараа бас маш их хэрэг болж байгаа. Тэр би нөгөө өмнө нь бас холбогдоод байсан юм байна гэдгийг ойлгосон байхгүй юу? Тэр үедээ та холбогдож байгааг мэдгүй байсан юм шүү. Тайлж уншиж мэдэхгүй л байсан байхгүй юу? Ямар мэдрэмжүүд тухай төрдөг гэсэн нь? Нэг тийм гоё ингээл амгалан маш их юм гэрлэн урсгалууд ингээл орж ирдэг алтлаг гэрлүү, цагаан гэрлүүд ингээл тий. Тэрнийхээ ирээр ингээл биеэр маань тэр гэрлүүд яваал ингээл сайхан тайвширж байгаа, эрүүл саруул болж байгаа, өөрийнхөө сэтгэл санааг амар амгалан болж байгааг мэдэрдэг байсан. Тэр маань одоо өөрийгөө тайвшруулах. Ер нь гэхдээ бясалгал нь ч гэсэн олон янз байдаг. Тэгэхдээ тэр бясалгал одоо манай энэ хүүхд төрмөс сургалтын төв дээр багшийн маань өвгдөөс тосож аваад хийх гэж зориод байгаа энэ 108 бясалгалын эхний 8 гарцсан байгаа шүү дээ тий. Огт тургын бясалгалууд. Тэр бясалгал хоёр бас төсөөр юм билээ. Ер нь бол. Юу нөр яг уу. Тий. Одоо миний тэр өмнө хийжсэн чи ингээд нэг тайвшруулах, амгалан болгох ийм бясалгал байсан бол энэ нөгөө бясалгалууд нь болохоор өвгдийн бясалгалууд маань зорилготой чиглэлтэй. Үйлдэл хамааралтай. Тий. Тэгээд одоо жишээлбэл хүний чимэгний эсийг сэргээе гэвэл нэг өөр яршгуудтай холбогдож байна тийм ээ. За энэ тархины алтан эсийг ургуулъя гэх юм аа нөгөө лимүрийнхэнтэй холбогдож байгаа ч гэдэг юм. Ингээд эртний нөгөө өвгөд дээдсүүд онгодуудтай холбогдоод тэр эрчмээр нь хийгдэж байгаа заслууд явагдаад байгаа байхгүй юу. Тэгээ нөгөө заавал зүгээр сууж ингэж 50 амгалан хийх биш. Үсэрч босож бүжгэлдэг нь ч байна тийм ээ, хөдөлгөөн хийдэг нь ч байна, бүр чанга орж хашгирж ээж хийдэг бясалгал нь ч байна. Ийм янз бүр гэдэг юм байлээ. Тэгэхээр одоо хүүхд төрмөс дээр маань болж байгаа бясалгал бол нэлийн зоригтой, үйлдэлтэй, хамааралтай, чиглэлтэй л эртний одоо шидийн өвгдүүдийн эрдэм шидээр бүтээгдсэн тийм байхалтай бясалгалууд гэж бодоод байгаа. Миний хувьд бол та сая тэнд нэг хариулаагүй би хариулт аваагүй санагдаж байгаа. Мэлмигээ одоо мэлмийн чунж байгаа гэсэн үг биш шүү. Одоо юм зөнгийн энэ мэлмийн чадварыг энгийн одоо заавал нэг бөө улаач гэлтгүүгээр сайжруулснаар одоо амьдралд хэрэгтэй зүйлс нь юу байдаг юм бол сайжруулахгүй байвал яах вэ? Ер нь бол гэхдээ манай Монгол хүмүүс хөгт холботонгууд за нөгөө хөхн уруутан өвдөө эзүүд нэгтэй нөгөө гадаад оронд байгаа хүмүүс ч биш тий. Тэгэхээр энэ хөхт холб хөхн уруутай хүмүүсийн гоц чадвар чадамж нь
тэнгэр язгууртай тэнгэрлэг сүнстэй тэнгэртэй холбогдож чаддаг юм холбоостой мэдрэмж өндөртэй шүү дээ. Тэгэхээр ямар ч хүн зориод өөрийнхөө зүн совин мэдрэмжийг хөгжүүлэх юм бол боломжтой. Ялангуяа толботой монголчууд маань тийм агуу өвгд эцүүдийн үр удмууд байхгүй юу. Тэгэхээр тэр бүх энэ сүнсэнд дамжиж ирж байгаа энэ мэдээллүүд гэдэг чинь тэр чигээрээ тэр өвгд эцийн маань мэдээллүүд аавын талаас ээжийн талаас ингээд сүнсэндээ суугаад ингээд бид нар дээр буугаад ирж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр хүн болгон өөрөө зорж хичээж чадвал хийж чаднаа л гэсэн үг. Ер нь та сэтгэлэх хэрэгтэй. Одоо та маш олон хүмүүсийн ингэ сүнсний онцлог хийсэн байгаа шүү дээ. За нэг тийм баха. Тэгэнгүүт нийтлэг ер нь хүмүүсийн алдаад байгаа зүйл ер нь юу байх шиг байна? Монголчуудын маань хувьд бол ер нь ингээд хүрдийг аваад үзэхээр мэлмийн хүрд тийм ээ үндэс хүрд нь бол маш их гэмтэлтэй янз бүрийн хаалттай гацаатай ихэвчлэн гараад байгаа юм. За мэлмийн хүрд юунаас болоод ингээд гэмтээд гацаад байдг вөхөр гомдол цөхрлөөс их болдог. Ерөөсөө биендээ асар их гомдж идэг. Аавдаа ээждээ үр хүүхэдтэй найзтай нөхөдөө хань ижилдээ их нэртэй нөхөртөө тийм үргэлжил гомдж идэг шүү дээ. Миний буруу биш тэр л тэгээд исэн. Дандаа л тэгж ярьдаг тийм. За дээрэс нь жоохон уур бухимдал уцаар цохлууд бас маш их хүрдийг идэж гэмтэж идэг. Бид нар хүрд бүрэн байж эрчим энергийн урсгал маш сайн орж ирнэ. Дээрээсээ тэр окторгон хүр дээр нарнаасаа сарнаасаа агаар салхи хур бороо энэ дээд оршихуудаасаа маш их эрчмийг авч идэг байхгүй. Газрын хүр дээр хөрс шороо дэлхийн амин цөмөөс дээрээс нь гол уус тийм ээ цэцэг навч өвс ногооноосоо бид нар маш их эрчим авч байгаа шүү дээ. Гэтэл нөгөө хаагдаад гацаад ингэчхэр чинь эрчим энергийн урсгал муу явагдаад эхэлж байна. Тэгэхээр нөгөө тэрийг бий болгоод байгаа зүйл нь тэр уур цухал гомдол зөвхөрөл стресс шаналл харамсал харуусал за дээрэс нь битгэрэл маш их байдаг. Битгэрэл гэдэг нь одоо нас орсон хүнийхээ хойноос ууж гашуудсан боник юм шүү дээ. Тийм уу гашуу тэгээ эсвэл хол газар байгаа нэгнийгээ сансан битгэрсэн. Тэгэхээр тэд нар тэр зүйлүүд ихэвчлэн манай хүмүүсийн хүрдийг сүнсийг гэмтээсэн байт юм билээ. Ер нь нийтлэг хараад тахад. За сүнсэн дээр аваад үзэхээр махан сүнс нь ихэвчлэн нэлээд сул дээрээс нь биенээсээ гарчдаг. Эзэндээ гомдчдаг юм билээ. Яа тэгэхээр энэ насны чинь эзэн сүнс махан сүнс. За ясан сүнс болохоор аав талаасаа ирж байгаа зөрөгтэй зүрхтэй тийм галтай цогтой болохоор ихэвчлэн их гарч юу яагаад ахгүй гайгүй. Цусан сүнс болохоор ээж талаас мэдээллийг агуулад ирчихсэн. Нөгөө хайрын инэрлийн тийм уян зөөлөн нөгөө мэдрэмж өндөртэй саран гариг дээрээс ирж байгаа голцоо сүнс шүү дээ тий. Тэгэхээр маш их айж цочих юм гард юм бэл. Айсан цочирдсан зүйлүүд их гарчдаг. Тэгээд цусан сүнсээ гэмтээсэн гэртээсэн зүйл нь ихэвчлэн айдас хүйс байдаг. За үүлийн сүнс ингээд аваад үзэхэд үүлийн сүнсэн дээр ер нь ихэвчлэн маш их асуудлууд байна. Нөгөө яах юм эхээс төрсэн цагаас одоо хүртэл юу сурах вэ, юу хийх вэ, ямар хилтэй байх вэ, авьяастай байх вэ, ямар ажил хийх вэ бүх зүйлийг чи удирдах хөдөлгөж идэг сүнс маань шүү дээ. Тэгээд үүлийн сүнс маш олон авьяастай эсвэл олон тамхтай, олон чадaltaй байх юм бол олон байж болдог нэг хүн дээр. Тэгэхээр тийм хөдөлгөөнтэй өөрөө дээрэс нь байгалийн дандаа тийм хөдөлгөөнтэй зүйлээс эрчмээ авч нөхөж чадчихдаг юм сүнс байхгүй юу. Тэгтэл тэр сүнс нь жоохон сул дорой болчихсон, ажил төрөл нь бүтэхгүй, хичээлдээ явж чадахгүй, сурч чадахгүй биеийн өвдсөн ийм асуудлууд байдаг. За наран саран сүнсний хувьд болохоор хоёулаа тэнгэрийн сүнс тэгтээ харьцангуй гайгүй байдаг. Ерөнхийдөө саран сүнс нэлээд асуудал гарах гэдэг юм билээ хүмүүс төр хараад тахаар саран сүнс яах вэ гэхээр нөгөө хайр инэрл шүү дээ. Бид нар бие бинийгээ хайрлаж чадахгүй, эвтэй байж чадахгүй, энэ зөөлөн байж чадахгүй байгаа учраас саран сүнс маань холбоос нь тасарч идэг, гэмтж идэг, харваа намнаад өртөж идэг байхгүй юу? Наран сүнс маань болохоор
наран сүнс маань болохоор ер нь арга талыг тэтгэн аав талын тийм ээ. Тэгээд дээрэс нь наран гариг дээрээс тэр гэрэлт оршихуудаас ирж идэг одоо тийм галтай зөмтэй тийм сүнс нүдэлтэй ер нь галтай цогтой. Тэгэхээр арай гайгүй. Тэгэхдээ наран сүнсэн дээр гэмтэл учирсан байдаг. Зөв. Одоо сүнсээ илүү бэхжүүлж бүхлийг гэвэл бид нар ер нь хамгийн ихэлж юунээр анхааруул зүгээр вэ? Ер нь л ихэнх сүнстэй гэмтлүүд талаас сэтгэлээс их бас их сэтгэлдээ нөх хайр дуцсных гэдэг юм нэг юм шалтгаанууд байгаад тах шиг байна тий. Одоо сүнсээ бид нар гэмтэж байгаа шалтгаан нөгөө далд ухамсар дээр сөрөг мэдээллүүд маш их хөрөмтлөгдөж байгаа юм. Одоо бидний энэ хилээд яриад хийгээд үйлдээд байгаа бодол тэмээ хэлж ярьж байгаа үг буруу сөрөг бүхэн далд ухамсар дээр бүгд бичигдчихэдэг байхгүй. Тэгтэл тэндээс далд ухамсар дээр ингээ янз бүрийн сөрөг мэдээлэл бичигдээл нөгөө хүн чинь улам ууртаа догшин ийм хэцүү аюуртай энэ төр болоо л юм тий. Тэгэнгүүт нөгөө хүрднүүд чинь тэндээс нөлөөлж идэг байхгүй. Хүрднүүд нь нөгөөг эрчим энерги урсгалаа дээрээсээ доороосоо хангаж чадахгүй энэ биед нь сайхан халуун дулаан эрчим гүйж чадгаа болоод ирэхээр нөгөө хүн чинь улам цохолцсон бухимдсан ингээд хамаг юм нь болохоо ойлцсон энэ тэнд нөвдчихсэн болоод эхэлж ш. Тэгээд ирэхээр нөгөө хүрдүүдээр тэр эрчим энергийн урсгал бүрэн дүүрээ явж иж бид нар сүнсээ эрчим энергиэр сайхан цэнгэлж идэг байхгүй ер нь л. Гэтэл тэр цэник орж ирэхгүй байх гэсэн үг ер нь бол. Тэгэхээр сүнсэн дээр сул тийм ээ эрчимгүй болоод янз бүрийн гэмтэл эртэл харваа намнанд өртөх тийм зүйлүүд нь тохиолдоод эхэлж байгаа. Сүнс нь өөрөө хүчгүй болчихж байна. Гал цоггүй болчихж байна. Тэгээд тэр гал цог юунаас үүсвэ бид нар дандаа л энэ зүрхэндээ сайхан хайрыг бий болгож халуун дулаан эрчмийг бий болгож тийм ээ энэ бүх бие чинь халуун дулаан байж ижил эрүүл сарвал байж байна. Ер нь тэгэхээр нөгөө өөрөө чи хэлээд байгаа яг зөвлөдөө сэтгэл зүрх тийм ээ сэтгэл сайхан байж ээж бид нар сүнс цэвэр тунгалаг байна гэсэн үг. Сүнс авин мэдрэмж өндөртэй байна гэсэн үг баггүй. Одоо нэг хүмүүс нэмс засалт ч гэх юм уу гоо сайхны нэмс засалт эсвэл бол одоо үр хөндлөлт ч гэдэг юм уу. Эдгээр зүйлс гаднаас орж ирж байгаа юм эсийн зүйлүүд хүний биед сүнсэнд юу н хэрхэн яаж одоо нөлөөлдөг юм бол мэдээж эрэг байна уу сүрэг байна уу янз бүрийн нөлөөллүүд өгч байгаа. За ер нь эрэг нөлөө өгөх нь арай л бага болов. Би бол тэгж боддог. Яагаад тэгэхээр хүн өөрөө байглаасаа тийм тэр эрчим энерги урсгалаа аваад байглаараа байгаад энэ арьс нь одоо нөгөө тийм ээ нарнаас жишээлхэд эрчим энерги аваад ингээд бид нар ч нөгөө тэр эрчим энергиудыг бүрэн авч яхал юм бол энэ бие минь эрүүл байх гэдэг байгаа байхгүй юу? Тэгж байх хэвээр. Гэтэл тэр чинь хаглаа зүсээд огтлоо шин юм суулгаад тэр дунд химийн бодисгээд ингэхээр мэдээч ямар ч эерэг нөлөөл бол байхгүй. Сүрэг нөлөөл. Сүнсний гэмтлэг бол тийм гэмтэл үүсгэн хөрдөн дээр ч гэмтэл үүсгэн сүнсэн дээр ч гэмтэл үүсгэн тэр хүн тэр царай зүс бие хаагаа тордох гээд яах юм бэ? Сэтгэл зүрхээ оюун ухаан бэлгээл эрдэм номдол шантах хэрэгтэй. Одоо ер нь нийтлэг нийгмийн тийм юм байна л да. Зүрх сэтгэлийн одоо зүрх сэтгэлийн гоо үзэсгэлэнгээс үзэсгэлэн яг дараагийн асуудал мэдээж байх нь чухал. Гэтэ ингээд гаднах пластик одоо юм surgery гэж ярьдаг гоо сайхны хагалгаач гэдэг юм уу. Эдгээр зүйлс нүг үзэсгэлэнтэй болгох чинь гэж бодоод байдаг. Яг тэр гоо сайхны хагалгаа хүнийг үзэсгэлэнтэй болгод юм уу? Сүнс нь үзэсгэлэнтэй байгаад нүднийхээ галаар тодорч гарч ирдэг юм уу? Мэдээж хэрэг сүнс нь хүчтэй байж ч л хүн үзэсгэлэнтэй ухаантай бэлэг оюунтай л харагдаж штэ тий. Нэг ийм хиймэл дүр төрхтэй тэгэл баахан хараал ерөөл урсгаал ингээл нэг юм ч хийж чадахгүй ингээл хуруу хумсан нуурт ингээл ер нь хиймэл хүмүүсийг харахаар хэцүү л харагддаг ш. Тэгээд ааш гэж бүр зүгээр ерөөс авах юм байхгүй. Тэгээд тэрүүгээрээ өөрөө нөгөө хүний энэ янз бүрийн муухай
ааш авираар тэр нөгөө хар саарл сүнснүүд чи холбоос үүсгэж байгаа шүү дээ. Хүн дээр альбан дээрэн бөөгч дүр шулмас тэр нөгөө дон янз бүрийн шүүг ингээд бүр том жижиг маш олон төрлийн тэр саарл сүнсний холбоосууд үүсч идэг байхгүй юу? Тэгэхээр ер нь багч яг ер нь ингээд сэтгэлийн нэг сөрөг төлөвт ороод ирэхэд хар муу эрчим буюу одоо хар саарл сүнснүүд наалдаал дамнаад аваад ирдэг л гэсэн. Тийм. Уур бухимдлаар нь хооллно, уу гашуугаар нь хооллно, уйтар гунгаар нь хооллно тийм ээ. Тэгэл харамсч харуулж байгаа. Дээрээс нь одоо ингээд хүмүүсийг онцлоод үзэхээр тэдэн жилийн өмнө нэг тийм асуудал гарчээ. Тэдэн жилийн өмнө нэг тийм томоохон хэрүүл болжээ. Ах トゥ утыг ирэлжээ, ээж автаа ирэлжээ. Нэг ийм асуудал гарсан байх гэл тэгмүүд. Нэрээ тийм. Яг би тэдэн жилийн өмнө тэгсэн шүү гэл. Үнэхээр хүлээн зөвшөөрдөг. Тэгэж даалд ухамсар дээр нь сүнсэн дээр нь хүрдэн дээр нь тэр мэдээ суудсан байдаг байхгүй. Одоо тэгэл 20 жилийн өмнө маргалцсан зүйл маань өнөөдөр үр дагавраа үзүүлээд амьдралд нь нөлөөлөх боломжтой гэсэн үг юм шүү дээ. Гомдол нь бүр зүрхэнд нь тэгдээд, өрцөнд нь өвчнөд нь тэгдээд, буглаад ингээд хамаг биеийг нь өвчин болгоцсон ингээд ирж байгаа байхгүй. Нөгөөс өвчин өрцнийх нь аюулхааных нь зүрхнийх нь хүрднүүд нь бүрэн ажиллаж чадахгүй ингээд зүрх өвддөг болчлоо. Энэ цээжин дээр өвдөд ийн гэдэг ингээд бачуураад яваад байна шүү дээ. Гэтэл тэр нь нөгөө 20 жилийн өмнөх юм мартаж чадахгүй тэр гомдлоо. Тэр намайг тэгсэн штэ, энэ ингэсэн штэ. Би тусалж яхад тэгсэн штэ гэдэг байгаа тэр бүхэл юм тэнд явж идэг. Тэрийг нь одоо манайх засдаг бас. Засаад тэр мэдээллийг нь устгаад ингээд эрэнгүүд тэр хүн уйлн, цээж нь хөнгөрөн, зүрх нь хөнгөрөн, биеийн сайхан болно ингэж мэдрэгддэг байхгүй. Одоо бид нар юу нэг бас их саяын таваас нэг хэлдэг их гомдолтой байна, их цөхрөлтэй байна гэд. Яавал одоо ийм цөхөрөхгүй, гомдохгүй ийм одоо сэтгэлийн сөрөг төлөв рүү орохгүй байдаг юм бол ер нь хүн нэг сэтгэлийн нэг төлөв төвшин нэг шугамд л байх хичээх хэрэгтэй байхгүй. За ингээд нэг сайхан дундаж ийм шугам бай. Нэг амгалан сайхан тий байж чад. Тэрнээсээ хитрэл эгорол бардамнаал, уурлал, цухралдаал, үсрээл, хөөрөөл ингээд дивэд ахаад бас тийм сэтгэлийн хөөрлөөр дээрээс нь эго бардам зангаар өөрөө өөрийгөө ингээд нүхэнд унгаагаал яваад идэг байхгүй. Одоо энэ жишээ байх шүү дээ. Солонгост байна, Японд байна, за энэ тэмдгийн орнуудад байна. Нөгөө алдартай жүжигчид тэр бунтан компани захирлууд чинь сонин дээр шуугаад л телевизээр нэг өдөр гаргангууд л маргааш нь ядгүй. Бараг амиа оролцдог үстэй тий. Тэр хит өндөр бусдаас өөрийгөө илүү гэж бодоод бусдыг дорд үзээд явж исэн тэр эго бардам сэтгэл тэгж хүнийг унгаадаг хамгийн өндөр сэтгэлийн аюул байхгүй. За нэг бол гуйнаал гутраал ингээл унжуу дороо яваад сэтгэл гутралд ороод ингээд ивэл бас хэцүү. Тэгэхээр энэ бүхнийг дунд нь тааруулж өөрийнхөө сэтгэлийг төвшин амгалан байлгаж чадах нь л ч юм. Ерөөсөө үгүй чухал. Тэр хүмүүсийг уучлж өршөөж чаддаг байх хэрэгтэй. Тэ? Тэгжээж өөрийнх нь сэтгэл амрах байхгүй. Өнөөдөр би нөгөө Facebook-ийн группээс нэг сонирч байх тий. Би өөрөөр мэдрэмж мэдэхгүй л юм л та. 2 жил нөхөртөө дайлан ойсон юм л та. Сэтгэлээ шингээж дайлан ойсон юм. Тэгээд дайлангаа дуусгачаад нөхрийгөө өөр эмэгтэйтэй гэдгийг ингээ мэдсэн гинэ. Тэгээд тэр дайлангаа шатаах уу гэж битсэн байгаа байхгүй юу? Тэгээд би бодохдоо л нэгэн л нөхөртөө зориулаа хийсэн юм чинь дайлангаа сайхан өвчүүл яасан болоо гэж коммент бичих гэсэн юм болчихсон. Тэг ингээд доор нь хүмүүс бас айгүй тийм сөрөг юутай байсан. Бид нар нөө сэтгэл өгөөд буцаагаад хариу авах гэж үстэй. Уус нэг хүний нэг жоохон бас нэг тийм юм байх шиг байна. Яаж тийм юутал байдаг юм хөвчлэн тий. Өөрсдөө хүмүүс хайрыг өгч үү, хайрлж чадж үү, ээж аавыгаа сайхан хайрлж чадж үү гэд тунгаагаад эргцүүлээд бодохоор ер нь л өгөөгүй байдаг. Дандаа л авсан байдаг байхгүй. Тий, авах ёстой авах гэдэг юм дээр их төвлөрсөн юм шиг байна тий. Тэгэхээр одоо юу хин хар муу эрчим энергиээс хол бай гэвэл өөрөө ингэж нэг гал шиг ингэж бадрах ёстой юм шиг. Хаттай сэтгэлийн галтай нүдэндээ цогтол байх гэсэн тий.
За бас нэг ийм одоо Монголд бас их яригдж байгаа одоо хүнд сэдвүүдийн нэг нь үр хөндөлтийн асуудал болчоод одоо тоо статистикаар бол дэлхийд бас нэлийн дээгүүрт орох хэмжээний амиа хорлолцож бай. Ингээд хүн амыг багасч л байна л да энэ чинь бас. Тэгэхээр энэ нь одоо юу гэх үр хөндлөлт хийлгэлээ гэхэд буцаагаад тэр одоо ижи аавд эцэг одоо ээж тэрний ямар нөлөөтэй байдгийг энэ тал дээр багш нэлээд дэлгэрэнгүй ярьсан ч болно. За яг хөө тэгтээ тавчхан ярихыг хичээ. Үр тэнгэрийн засал гэж байдаг. За нөгөө 99 тэнгэр гэж яриад шүү тийм ээ. Тэнгэр болгон маань яагаад ийм олон тоотой байгаад байгаа юм гэхээр нөгөө 99 одон гэр дээр 99 өөр оршихуй дээр оршин байгаа тэр тэнгэрүүд маань өөрсдийн үйл хэрэгээрээ нэгдээд хийгдэж байгаа нэг багц тэнгэрүүдийг л нэг тэнгэр гэдэг юм тийм үү. За тэгэхээр үр тэнгэрийн өвөг дээдсүүд, эцэг тэнгэрийн, ижи тэнгэрийн, ханийн тэнгэрийн өвөг дээдсүүд, хүргэн бэрийн тэнгэрүүд гээд маш олон тийм үйл үйлээрээ байгаа л да. Тэгэхээр тэр тэнгэрүүд дээр нөгөө хормослуус савдаг там тэвүүд гээд нөгөө олон тэвүүд яриад энэ шим мандал хасын орон зай энэ дэлхийн ээж гэл ингээ яриад нь штэ. Энэ болгон дээр чинь бидний нөгөө тэнгэр тайлчсан ээж аав эмээ өвөө нөгөө дээшгээ хідэн үеэрээ байгаа өвд эцүүд маань байж байгаа байхгүй юу. Ер нь тэндээс үүлэн хийгээд ураг удам ухсааныхаа үр салчруудыг харж хандж идэг гэсэн. За тэгэхээр үр тэнгэрийн өвд эцүүд маань аавын талын ээжийн талын гээд үр тэнгэрийн өвгдүүд байна. Одоо хүнийг ураг байхад нь ихийн хөвлөд байхад нь тэр сүнснүүдийн зөөвөрлж авчирч илч зараалаар хамгаалуулж ингэж ихийн хөвлөд нөгөө бидний яриад байдаг 5 сүнс 7 сүнсийг оруулж бүхэлж 9 сар нь гүйцэж ирүүл саруул хөвгт төрж байгаа байхгүй. За тэрний одоо нөгөө сүнснүүд нэг гэмтэлтэй цусан сүнс ч юм уу махан сүнс, ясан сүнс, янз бүрийн сүнснүүд гэмтэлтэй янз бүрээр байх юм бол нөгөө оюун ухааны хомсдолтой гэмтэл бэртэлтэй тахир дутуу хөвгтүүд төрөд байгаа. За амин сүнсөө авахгүй болохоор амьгүй ураг гараад байгаа ч гэдэг юм. Ингээд маш их юм олон нөлөөтэй багхгүй юу тий. Гэтэл үр хөндүүлж байна. Үр хөндүүлж байна гэдэг маань одоо нөгөө ураг удам угсааны өндөр дээд өвөг дээдсүүд маань ямар нэгэн үйлээ хийх гээд энэ цагтаа бууж ирж иж болдог, үр болоод мэндэлж ирж иж болдог. Тэр үр болж ирж байгаа тэр одоо өнөөдөр энэ дэлхий дээр төрөөд 10, 20, 30, 80 жил, 100 жил амьдраад маш их үйлийг хийх байсан тэр хүмүүний одоо хийх үеийн орон зайг нь тастаа ичиж хамгийн чухал нь тэнд байгаа. Дээрээс нь тэр одоо ихийн хөвлөд ураг бүрэлдээд бий болж исэн тэр мах яс цусыг айхтар хэмгчээд ингээд гаргуулж чинь тийм үү. Гэтэл одоо ялангуяа орчин үед нөгөө эмнэлэгт их абортанд орж байна тий. Абортанд орсон хүүхдүүдийн сүнс яадаг гэж завсрын ертөнцид голцоо гацчдаг. Нөгөө эмнэлгээ тойроод бөөнөрөө уучраа мэдхгүй баахан бяцхан сүнснүүд явж идэг. Үйлээ таашаа явгаа мэдхгүй. Дээрээс нь эсвэл нөгөө ээжигээ дагаад аавыгаа дагаад гэртээ очиод дээр нь төрцөн ах ихч доор нь төрж байгаа дүү нартайгаа тоглоод гэр орондоо хорогдоод байж. Азтайнууд нь тэгээ байж байна тий. Зарим азтай сүнснүүдийн үр тэнгэрийн өвөг дээдсүүд харж хандаад хамгаалаад татаж авах нь аваад ингээд яа эхөвчлэн завсрын ертөнцид гацаад нөгөө хар муу саарл мухаа сүнснүүд биш альбин дээрэн буугч төгрүүдийн гар үл болоод нөгөөдөл чи муу юмд сургаад муу юмд ашиглаад ингээд шоглоод бийждэг гэд ойлгочих. Бараг хөгжүүлээд өвчтэй биш тий харуулхад. Тэгэхээр үр тэнгэрийн заслаар юу хийдэг вэ гэхээр энэ абортанд орсон хүмүүс одоо 3 удаа орлоо 4 удаа орлоо гэд ингээ ярьдаг байхгүй. Тэр 3 сүнс 4 сүнсийн бүгдийн удмынх нь өвөг дээдсүүд үр тэнгэрийн өвөг дээдсүүд холбоосоо үүсгээд зарим нь заларч бууж ирж байгаа тэр сүнснүүдийг авч мордож байгаа шүү дээ. Өөр дараагийн төрөлд нь нөгөө дахиж хүн болох төрөлд нь ингэж авч мордож байгаа. Тэр үйл хийж засал хийж тэгж байгаа байхгүй. Тэгэхээр засалгүйгээр одоо хөдөө орон нутагт байгаа хүмүүс маань хийх ямар нөхцөл боломж юм байдаг вэ? Яа хөдөө орон нутаг гадаад байгаа хүмүүс ч гэсэн цахимаар хийлгэж бол. Энд чинь ерөөсөө сүнсний засал, сүнсний ертөнцид хийж байгаа бэлэг ертөнцийн засал учраас орон зай хамаарахгүй байгаа байхгүй. Тэгээд ерөөсөө чатаар тийм ээ сошиалар ингээд
холбоос үүсгэж нүүр царайг нь харж агаад овг нэрээр нь холбогдож байгаа өвд эстэсэн зөвшөөрөл авч байгаа хийгдчихнэ л гэсэн. Би нэг галын тахилга шиг бас хийдэм болов гэж бодгоо. Үгүй. Тэгэж хийгдэж болно ер нь бол. Тэгээд дээрэс нь тэгэж аргадаагүй байжгаад бөөр хит абортонд орчоо мартчихад явж идэг хүмүүс байт юм билээ. Тэгээд ингээд ямар нэгэн шийтгэлтэй ч юм уу үр тэнгэрийн шийтгэлд ордог байхгүй ер нь. Шийтгэл хэсгэлд орцсон явж идэг ихэвчлэн. Шийтгэл нь ямар хэлбэр илэрхүү? Одоо тэр шийтгэлийн үр улбанаас болоод одоо тэнд нэг 4-5 дугаар үеийн нэг аав нэг ээж ингээд үр хүүхдээ харж хандахгүй өлсөөгөөд хямраагаад зодоод нүдээ зовоогоод ингээ үр тэнгэрийн шийтгэлд орчих гэж бодъё тийм ээ. За тэгэх юм бол наашаага ингээд үр удмууд үргэлжилсэн байгаа үр удмууд нь үр хүүхд гарахгүй болно. Хүүхдгүү болно тийм ээ. Үр хүүхд нь цөөхөн байх, эсвэл үр хүүхд нь гундуу байх, зовж амьдрах маш олон төрлийн шалтгаан нь болоод өгч байгаа байхгүй юу? Одоо тийм ээ тийс. Хүүхдгүү ч юм уу бас болох шалтгаануудын нэг нь тийм гисгэлд байгаа ч бас үүсэхгүй л. Тэнгэрийн мэдээллүүд байна, удмын мэдээллүүд байна, янз бүрийн жатах орлууд байна, тийм ээ. Тэнгэрийн мэдээллүүд жишээлх юм бол ангийн тэнгэрийн мэдээлэл нөлөөллөө гэхэд хэн нэгэн өвд ээдс нь эрт үедээ ан амьтны үр төлийг агнадаг, олноор нь агнадаг, хэрцгийгээр агнадаг ч юм уу хүмүүдэг байжгаад тэгээд дараагийн хэддэх үедээс хойш үр хүүхдүүд нь хүүхдгүү болчих гэл ингээд эхэлчихэж байгаа. Ангийн олон амьтдын амийг авсан учраас хариуд нь тийм болж ш тий. Тэгэхээр нөгөө ер нь бол энэ бэлэг ертөнцийн мэдлэг, сүнсний ертөнцийн мэдлэг хүм болгонд байх хэрэгтэй. Тэгжээд би ингэж алдаж болохгүй юм байна. Хоошоогоо үр хоочтой ингэж нөлөөлөх юм байна гэдгийг мэдэж авах хэрэгтэй байхгүй. Бид нар ч ер нь эндээс нэлээд ямиг сурж мэдэж ямар нэгэн өөрөөр хариуцлага даалгаврыг биелүүлэх гэжл эрцгээсэн байдаг шүү дээ. Бид чинь хараагүй л юм байхгүй. Тий. Шудар бос байсан ч хинч хараагүй байхад болно. Араг л нэг тэгтэл бүр бүх зүйл тоотой хэмжээтэй дээрээс нь өвгд эзүүд байна шүү дээ. Бидний хийж байгаа үйлдэл, хэлж байгаа үгийг сонсох нь байтугай бодлыг нэвт харж идэг гэж бодох уу юу? Тэ? Буруу сөрөг бодол бодож ивэл өвгдүүд маань тэндээс гомдоод готраа шийтгэж ид. Шийтгэлийг яах гэж буулгаад байгаа? Ухааруулах гэж л буулгаад байгаа байхгүй. Тэр үрмэн ухаараасаа тэгээд тэр өрсүүд нь ухаараа сайхан амьдраад эхлэхээр тэр ураг удам угсаа өвгд эзүүд тийм ээ ингээд сайн болоод эхэлж штэ. Тэр ураг удам угсаа чинь удамаараа сайхан нэртэй төртэй болоод эхэлж байгаа. Баггүй. Тэгээд ярилтаа маш их зүйлийг ярмаар юм тий. Үргэлжлээд л яваад. Харин тоонууд бол бас их л чангал тоонууд л байсан л та. Одоо амиа хорлолт. Тэгээ амиа хорлол дундаас эрэгтэйчүүд нь 90% байсан л та. Тэгэхээр амиа хорлож байгаагийн цаана ямар шалтгаан байдаг вэ гэхээр ихэвчлэн альбангийн холбоосууд альбан тирэм нөгөө шулмсууд тэд нар чинь өөрснөө ингэж холбогдохоос гадна нөгөө окторгын хар орчлонгийн харуудын холбоос нь болоо гүүрэн болоо байж идэг байхгүй. Тэгэхээр тэндээс нөгөө хүний чинь бүр амьд явахгүй болтон сэтгэл утралд оруулж ш тий. Тэгээд амиа хорлох бодол төрж идэг байхгүй. Ер нь альбан наалцсан хүн л ихэвчлэн тийм байдаг та. Тэр наалцсан хүн бол андшгүй их галзуу төвчин уусан, эдсэн, агсарсан юм бэ. Альбандцсан хүн байх юм бол ер нь сэтгэлээр унсан, гутарсан. Ад байна бас. Гэтэ одоо эдгээр бүх яа би миний нэг бодоод байгаа юм хар саарл зүйлсийг үзий ядаж гэж яах тусам өөрөө яг тэр төлөөрөө бас очиж юм шиг тэгэхээр нэг бас нэг ухаарлаар ч юм уу хайрлаж ингэж тавьж явуулах хэрэгтэй юм болоо. Ер нь л энэ дэлхий дээр хамгийн хүчтэй зүйл хайр. AV байна. AV-ээс хүчтэй зүйл үгүй, хайраас хүчтэй зүйл үгүй л гэж ойлгож байна. Ухаарч сэхэрч чадсан хүн л хайрлаж чадна ш. Тийм ээ? Тийм тэгэхээр зүрх сэтгэлээс асар их том болох нь байна тий.
Маш сонирхолтой. Энэ бүх энийг одоо нөгөө Тэнгэрийн өвөг дээдсүүдтэйгээ холбогдож чадсанараа бид нар тийм ээ маш их зүйлийг сурж байна. Тэгэхээр одоо энэ орчин үеийн бөө улаач гэд хүмүүс ингээд айраас үлдээд янз бүр байгаад байна шүү дээ. Гэтэл одоо ялангуяа манай өргөөнд босч байгаа, манай өргөөнд явж байгаа, замнаж байгаа энэ улаач, энэ бөөгийн тархитангууд, тамгатан шидтгүүдээ хараад ахаар маш их тийм эрдэм мэдлэг, оюунлаг энэ бүх зүйлийг хүмүүст ойлгуулсан, ухааруулсан, өөрсдөө тийм байхыг хичээсэн ийм л хүмүүс аваад байгаа. Ер нь дэлхийн бүх хүн төрөлхтөн ийм болчих юм бол тэгэл ард жаргал баяр ёслол бол тийм шүү дээ. Дэлхийн өөрөө яваач юм гэн тий. Танаас одоо ийм асуухад улаач болсноор таны амьдралд ер нь хэрхэн яаж одоо ийм өөрчлөлт гарсан бэ? Тууллын сайхан болон бэрхшээлтэй зүйлээсээ хуваалцаж болох уу? Улаач болохоос өмнө болохоор юмыг бас арай өөр хардаг байсан. Дараа нь өвдөө залсны дараа бас арай өөр ухаанлаар хараад байна тий. Тэгээд энэ агуу их өвдөө эзэн маань тэр агуу их эрдэм шид одоо шид гэж ярихаар эрдэмэл гэсэн үг байхгүй юу? Ер нь төгсөрсөн эрдэм. Тэгэхээр энэ болгоныг бид нар өөр хүүхдүүдтэй өвлүүлэх хэрэгтэй байна. Өөрсдөө бас сайн сурж судалж явах хэрэгтэй байна гэж ойлгоод байгаа юм. Тэгэхээр өвдийн үйл хэргийг хийнэ гэдэг маань одоо тэр л эрдэм мэдлэг сурсан зүйлээ бөөндөө нийлж цогцоор нь ашиглаж чадчихэж үр дүнтэй гарна. Тэрнээс одоо энэ бөөнрийг зүгээр нэг ганцаараа ингээд хизүүрээд уулууд алхаад бол ер нь юм хийхэд хэцүү. Тэр бол хэцүү гэж хэлнэ. Тэгэхээр олуулаа нийлээ тийм ээ. Энэ хүмүүсийн сайн сайхны төлөө хүмүүс тиймийг ухааруулж ойлгуулахын төлөө за тэр сансар оршихгүй сав од гариг галактик тэнгис далай гэдэг ингээд тоо томшгүй тэр оршихгүй орон зайдууд ертөнцийн үйлүүдийг бид нар энэ их эрдэм мэдлэгийг сурч чадсанараа хийж байгаа ш. Гэхдээ өвөг дээдсүүд маань л хийж байгаа. Өвөг дээдсүүдээ заалж буулгаж чадсанараа л хийж байгаа байхгүй. Бид нар зөвхөн энэ биеэрээ холбоос болж л өгч байгаа ш. Тэгэхээр миний хувьд бол тэр 20 жилийн турш шахуулсандаа одоо бол харамсдаг ш. Тухайн үедээ ойлгоод, эрт ойлгоод өвдөө залаад юм хийжсэн бол тийм ээ. Өдөрт бол маш олон зүйлийг амжуулсан байгаадаа л гэж боддог. Тэгэхээр тэр туудлаараас одоо олон хүмүүст одоо зааж сургаж ингэж туршлага болж байгаа учраас харамсах тийм үү тий. Эргээд нөгөө өөрөө туршлага суудсан учраас эргээд ханийн тэнгэрийн үйлийг хийж гэн, үр тэнгэрийн үйлийг хийж гэн, ижи тэнгэрийн олон тэнгэрүүдийн үйлийг хийж гэн. Дээрээс нь бүлээрээ хамтаараа энэ багш нартайгаа энэ олон сайхан хамт олонтойгоо бас маш олон том үйлүүдийг хийж гэн гэж бодож байгаа л доо. Маш сонирхолтой. Тайс гэхдээ энэ подкастт орох хэсгийг мэдэхгүй л нэг зүйл асуухад бид нар нэг 12 жилийн үйл хийсэн шүү дээ. Би нэг санамсаргүй байж оролцсон. Санамсаргүй ч явах тэр нь өргөний үйл хийсэн. Тэгэхэд шаниу буусан үеэр та тухайн үеийн хэллэгээр ярьж ирсэн тийм. Тэгэхээр өвгдээдсүүд маань ингээд нөгөө онгод өвгдүүд маань буугаад ороод ирэхээр янз бүрийн одоо нөгөө өөрсдийн одоо юугаар ярина шүү дээ. Тэнгэрийн хэлээр ярьж ирсэн тухай үед. Би өөрөө мэдэхгүй шүү дээ. Таныг би одоо нөгөө энэ одоо замп твдээ суралцсан юм болов гэж бодохгүй юу? Аагүй буулттай байсан юм. Буулттай байгаа үед өвгөд наллаатай үед л тийм. Та яг тэгтээ ханы харцсан ингээ биеийн хэлнэж яг давхар байгаад исэн тий. Тэр их сонирхолтой. Хөөх гэлээ. Тэгжсэн. Үүдээ мэл хүчтэй. За тэгээд сүүлийн асуулт болгоод танд одоо сонсогч хүмүүстэй одоо хэлэхэд ингэчүүл зүгээр дээ, тэгчүүл зүгээр дээ гэсэн тийм санал зөвлөмж байна уу? Яг аль чиглэлээр явах вэ?
Тэгээ таны одоо голчлон хийдэг юу болох вэ? Сүнсний онцлогоо байж болно. Эсвэл заслуудаасаа байж болно тий. Тий. За сүнсний онцлогоноос харахад бол хүмүүсийг энэ одоо манайд хийгдээд байгаа онцлогоонуудыг хийлгээд өөрийгөө ухаараасай л гэж боддог. Зарим хүмүүс ерөөсөө маш цөөхөн тохиолдолд хүмүүс нөгөө нэг их гоё юм сонсох гэж бодож ирдэг юм шиг онцлуулахаар. Тэгээ нөгөө өөрийнх нь нөгөө сөрөг зан чанарууд ингэдэг юм байна, тэгдэг юм байна, ууртай байна, уцаартай байна, бухимддаг юм байна, түргэн зан гаргадаг юм байна, өөрийнхөө гин бурууг ухаарддаг юм байна гэл ингээд гараад ирэхээр нилээ ууртай цухалддаг байхгүй юу? Зарим хүн тэгж хүлээж аваад нэг удаа нэг бүсгүй тэгж уурлж исэн баг. Намайг өстө худлаа аншилчлаа. Би ийм биш штэ гэ урдаас уурлаад байгаа байхгүй. Би уургүйгээд уурлаад байгаа штэ тий. Тэгэхээр тэр хүн чинь нөгөө ууртайгаа мэдхгүй ингээ уурлаад байна тий. Өөр нь ууртайгаа хэлсэн юм уу та? Тий. Одоо нөгөө ууртайг хэлэхшээ тэр онцлогоо дээр гарцсан байгаа штэ тий. Уур бохомдолтой түргэн уцаартайгаа гарцсан байгаа. Би ууртай биш гэд уурлаад байгаа байхгүй. Тэгэхээр ч ууртай байгаа зү. Тэгснээ 3 хоног ховсонд орсон. Нөгөө ховс засал эрчим имчилгээ гэж манайх хийж байгаа штэ. Мааг чинь зөвхөн онцлоод орхихгүй. Тэрийг нь ягаад сүнснэг гэмтэй бэртчихсэн, ягаад хүрдэн болохоо ойлчихсан, бүгдийг нь засаад эрчим буулгаад, эргэлт нь буруу бол зөв болгоод гэмтэл гэртэл хараа намныг нь аваад тэр хар саарлын холбоосуудыг хүртэл салгаж өгдөг тусгай засал хүртэл байна. Тэгэхээр тэр хүнийг өөрөөр хэлбэл аль болох эрүүл сааруул ингээд сүнсний хэмжээнд нь засаж өгöd гаргаж байгаа байхгүй. Тэгээ 3 хоногийн ховцоос л эрчим имчилгээнд орсныхоо дараа намайг ирээд тэрврээд өөлээд ирсэн тэр бүсгүй. Эсвэл би танд эхлээд гомдоод ирсэн. Одоо бол үнэхээр ухаарлаа хэвээр нэр ийм гоё боллоо. Ингэж их юмаа би энээсээ салгууллаа. Үнэхээр үнэн бийжээ гэдэг. Тэгээд яаж мэддэг юм болоо? Юу ч тоног төхөөрөмж ашиглахгүйгээр яаж ингэж юу ч асуухгүйгээр ингээ онцлоод ингээ засаад байгаа юм би та нарыг гайхах. Харин тий. Тэр өстө гайхалтай тий. Тэгэхээр хүмүүс маань тэгж өөрсдийгөө таньж өөрсдийгөө мэдэж ухаараасаа гэж сүнсний онцлогоонд орохыг уриалж байгаа. А нэг юу нь болохоор сүнсний өгөгдөл гэд манад бас хийгдээд байдаг. Насанд хүрсэн хүн хийлгэж болно, хүүхдүүд ялангуяа хийлгэж болно. Тэн дээр нөгөө тэр 7 сүнс нь хаанаас ирчихсэн? Ямар авьяастай юм? Ямар ажил мэргэжил эзэмшүүл амжилтанд хүрэх вэ? Тэ? 1 дахь мэргэжил, 2 дахь мэргэжил, 3 дахь мэргэжил гэдээ бүр 3 мэргэжлийн шатааруулаад онцлоод өгдөг. Баясгалан багшийн маань хийдэг тийм өгөгдлийн онцлогоо. Тэр хүүхэд ямар хэл сурах вэ? Ямар ажил мэргэжилтэй болох вэ? Ямар авьяастай вэ? Зураг зуруулаа суугаад ах юм уу? Тэгсэн нөгөө хүүхэд нь хөгжмийн авьяастай байвал яах юм? Үжигийн авьяастай байвал яах юм? Тийм ээ. Тэгээд хүүхдийн нөгөө 9 квен боловсрал гэж байгаа. Тэндээс аль боловсрал нь энэ хүүхдээр илүү дагнаж ийм зоригтой, чадaltaй эмийг нь эзэмших юм уу? Тэ? Уян зөөлөн бусдад тусрахууд эерэг сайхан хандлагатай боловсрлоор дагнах юм уу? Ингээд нэлээд олон эмийг хэлж өгдөг юм өгөгдөл гэж байгаа сүнсний өгөгдөл. Тэр нь тэр хүүхдүүдийн сүнсний өгөгдлүүдийг ингээ мэдчих юм бол 7 сүнс нь хаанаас ирснийг мэдчих юм бол жишээлх юм бол цусан сүнс нь одоо кето гаргаас ирсэн мэй гэж бодъё тий. Тэгэхээр цусан сүнсэн дээр нь гэмтэл үүсээд янз бүрийн болчих юм бол нөгөө кето гаргийнх нь эрчмээр тэтгэж байгаа. Хүүхдээ эмчилж чадна гэсэн. Эрчмээр эмчлэх бүх мэдлэгийг авчнаа л гэсэн үг байна. Ядчил тий. Ямар супер юм бэ. За тэгээд дараад нөгөө тамганы онцлогоо энэ тэр манай энэ үйл ажиллагаануудыг ярил ер нь барагдчихгүй их юм байгаа. Тэгэхээр эхний ээлжин сүнсний онцлогоо, ховс засал эрчим эмчилгээнд ороод тэгээд далд ухамсараа, сүнсээ, хүрдээ эмчлүүлвэл зүгээр шүү гэж хэлэх юм. Тийм шүү өстэй. Би бол маш их өөрчлөлтийг бол амьдралдаа асар их өөрчлөлтийг аваад бас баггүй хүмүүс нөлөөл үзүүлсэн л санагдаад байгаа. Тэгээ үнэхээр талархаж явдаг. 3 хоног ингээд хавсад орсныхоо дараа хүмүүс үнэхээр гоё хөнгөрдлөө, өөрчлөгдлөө гэд энийгээд нүүр царай гэрэлтээд гараад ирдэг шүү дээ. Тийм, өстэй гоё. За ингээд подкастын энэ дугаар маань ингээд өндөрлөж байна. Тэгээд та бүхэн маань асууж тодруулах зүйлээвэл комент хэсгээр бичээрэй. Тэгээд ховс засал сүнсний онцлогоо хэлэхээр бол би бас комент хэсэгт хаяг байршил утасны дугаарыг нь үлдээчихье. За талархлаа. Таньдаа бас талархлаа.